За сайн байцгаана уу? Манай подкаст ээлж нэгэн дугаар инхүү эхэлж байна. За энэ удаад би зочинтойгоо нүүр нүрээ хараад бас дэлгэцийн цаанаас ярилцаж бас бичигдэж буй анхны дугаар гэдгээрээ онцлогтой болж байна. За энэ дугаар эхлэхээс өмнө би нэг зүйлийг дурдах хэрэгтэй байх. Cloud computing буюу үүлэн технологи гэж зүйлүүд нэлээд гарч ирдэг болсон. За тэртээ 2006 онд Amazon компани AWS хэмээх дэлхийд ирэх хамгийн анхны олон нийтийн клаудыг нэвтрүүлснээр технологийн хөгжлийг disrupt хийгээд тавьчихсан. Ер нь бол IT-ийн хөгжлийг AWS-с өмнө ба хойно гэж хоёр уудаг гэж хэлж бол бараг л их буруудахгүй байх. Яагаад вэ гэвэл cloud platform буюу дид бүтцийн үйлчилгээг тэд үзүүлэхээс гадна cloud business загвартай компаниудыг маш олноор гаргах маш том замыг зурсан гэж үздэг. За тэгээд бидний мэдх маш том SaaS компаниуд болох Dropbox, Airbnb, Netflix гэд том гигантууд энэ экосистемдэр л бойш гарч ирсэн байдаг. За тэгэхээр өнөөдрийн ярилцах зочин энэхүү яригдчих байгаа клаудтай холбоотой хүн байна. За тэр дундаа компани нэрэндээ хүртэл клаудыг оруулсан нэгэн зочин бидэнтэй үзэл бодлоо хуваалцахаар альс ол Америкийн нэгдсэн улсаас настай холбогдсож байна. За эгүүлэн системс компани үүсгэн байгуулагч ган зөрг сайн байна уу та? Сайн байна уу. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Өртөчнөө моёын өдрийн мэндийг хүргэе. За зочноо судлах явцад би бас нэг зүйл анзаарлаа л да. Таны яриад нэх байдгүй өөрөөр хэлбэл сошиал дээр нэх итэхтэй хүн биш бололтой. За яг одоо эгүүлэн системс компани краудфандинг буюу олон нийтэд санхүүжилт татах процесс явагдаж байгаа тий. Тэгээд явц хэр байна, хэр амжилттай явж гин гэдгийг соёлоо яриага эхлүүлээ. За тий. Тийм ээ, сошиал дээр бол ер нь нэлээ итэхмүүтэй байдаг. Ерөнхийдөө ажлын шаардлагаар л зөвхөн ашиглах ёстой гэж үздэг гэх юм уу. Тэгээд ерөнхийдөө өдөр тутмынхаа ажилд бас нэг айх төр өндөр хэрэглээ байхгүй учраас ерөнхийдөө ашиглалт багтаа байдаг. За манайх саяхан буюу одоо ер нь бол нэг сар болж байна л да. Краудфандинг төрлөөр олон нийтээс ингээд санхүүжилт босгох юм ажил эхлээд. За явц бол хэвээ явагдаад эхний шатны хөрөнгө оруулалтыг бол одоо өчигдөр хаасан байгаа, дууссан байгаа. Тэгээд ерөнхийдөө хүмүүсийн хандлт бас их сайн байна. Тэгээ нөгөө сошиал итгэхгүй хүн ч нь бол бас гарч ирж нилээ ярьлаа. Тэгээд дэмжиж байгаа хүмүүс их олон байгаа. Маш баяртай байгаа. За, тэгэхээр хоёулангийн ярилцсны дагуу бол өнөөдөр яриа эгүүлэн системс одоо мөнгө босгож буу, краудфандинг хийж буу, компанид ажлын сурчлага бус өөрөөр хэлбэл яг эгүүлэн юу хийдэг вэ гэдгийг ярихгүй харин фаундер хүнтэй ярилцж байгаа учраас яаж энд ирсэн, яагаад энийг хийж байгаа гэхэд илүү мөн чанарын агуулгыг төлхөө ярилцсан гэсэн байгаа. За мөн амргуу асуултууд ч бас би бодсон байгаа учраас таныг хаалтгүй сайхан ярилцаасай гэж хүсэж байгаа. Окей. Зэглэгээ яах вэ? За тэгэхээр маш энгийн зүйлээс эхлэе л дээ. Яг компани танилцуулга дээр cloud based IT solutions гэд байж байгаа юм л дээ. Ер нь cloud гэдэг нэр орчхоор яг IT-ийн бүтээгдэхүүний ямар хэлбэрийг нь яриад байт юм болоо тэрийг сонсогчтой танилцуулаад өгч. Байхад тэгэл хамгийн энгийнээр зүгээр одоо нэх айхтар technical юм ярихгүй зүгээр энгийнээр энгийн хэрэглэгч хүртэл ойлгохоор тайлбарлахад бол одоо тухайн програм онгомжид одоо интернет холболт байхад ямар нэгэн одоо device байхад л одоо хаанаас ч гэсэн хандаж одоо гэдэг юм. Манайх ч нь одоо яг манай одоо шийдлүүд бол дандаа B2B голтой байгаа. Бизнесүүдэд зориулсан. Тэр дундаа жижиг дунд бизнесүүдэд зориулсан. Ер нь бол үйлчлэгчийн байгууллагууд руу чиглэсэн програм агамж байдаг болохоор тэр хүмүүсийн хувьд болохоор ерөөсө хаан ч өвжсэн. Өөрийнхөө одоо бизнесийн одоо борлуулалт, тайлан тий эсвэл одоо ямар нэгэн одоо меню гих мэт зүйл төр өөрчлөлт хийх энэ боломжийг бол хаанаас чих боломжийг олгож байгаа гэдэг энэ одоо инфраструктур юм уу? Одоо энэ бүтцийг л одоо үүлэн цөөрсөн гэх юм уу да. Тий таны дата одоо үүлэн дээр байгаа шүү тий гэж л одоо инженеэр тайлбарлал ингэж ойлгохдох уу гэж бодож байна. Аа тэгэхээр нөгөө талдаа бол яг бизнесүүдэд хэрэгжүүлж ийн гэхээр одоо SaaS гэж ойлгож болно ерөнхийдөө. Тийм тийм. Үндсэн одоо модель маань бол software as a service буюу бизнес зөвхөн програм зарж байгаа биш ерөнхийдөө үйлчлэгээ санал болгож байгаа гэдэг. Тэгэхээр үйлчлэгэндээ одоо анхаарал их хандуулдаг гэх юм уу? Тийм. Хоцсон одоо бидрийг одоо нэг 10-р жилийн өмн юм уу да cloud гэж нэг яригддаг байхад мэдээж одоо ресторанч дэлгүүрч POS програмууд суулгадаг тийм point of sales юм програмууд. Тэгээд нөгөө stand alone гэж ярддаг билүү тийм яг очиж суулгах юм чинь. Таны одоо байгаа шийдэл бол
интернетээр дамжуулаад програм суулгах шаардлагагүйгээр тий. Тэгэхээр ер нь яг базаа тэлгээд яг SaaS болсноор яг юуг шийдэж байгаа бэ? За ерөнхийдөө нэг офлайн ч гэдэг юм уу эсвэл нэг одоо төхөөрөмжнөөс хит хамааралтай програм ангамжууд бол одоо юу гэдэг нь за нэг одоо одоо за яг нэг legacy гэж нэрлэдэг юм биднес одоо хуучин гэх юм уу да. Тэгээ одоо POS-ийн системүүд болохоор яг нэг компьютер дээр ялангуяа нэг одоо юм үйлдвэрлэгчээс гаргасан точ дэлгэцтэй ч юм уу тэг яг нэг юм төхөөрөмж дээр л одоо суулгагддаг тий. А гэтэл тэр маань яг үхээр зарим тохиолдолд точ нь ажиллахаа байж болно. Эсвэл одоо нэг сэнс нь ажиллахгүй ангуут нөгөө тухайн одоо PC сүртэй төхөөрөмж маань ажиллахгүй болчих штеп. А тэнгүүт одоо яг гин cloud based ялангуяа нөгөө app based энэ solution маань яг үхээр одоо энэ шийдэл маань яг үгээр ерөөсөө өөр ямар нэгэн device гаргаж ирээл одоо app-а дахиж татаад username password хийгээд шууд resume одоо нөгөө програм ашиглалт маань шууд үргэлжлээд явна гэсэн. Тэгэхээр яг нэгдүгээрт яг төхөөрөмж тамаарлыг харьцангуй багасгах гэж үзэж байна. А нөгөөтэйгүр нөгөө офлайн юу гэдэг маань болохоор одоо апдейт энэ төр хийхэд бол одоо заавал нэг одоо инженер ирээд тэ тухайн одоо софтверыг инстол хийдэг. А ер нь бол хуучин одоо софтверууд бол инсталын хүртэл өгдөг шүү дээ. Инстол файлаа өгөхгүй тэ. Тэгээ өөрөөсөө заавал ирсуулдаг. А гэтэл одоо яг хөөхөр cloud based тэр дундаа ингээд application based энэ одоо софтвер болохоор шууд app store-оос оролт татаад авчна гэсэн. А энэ хэмжээгээр биднес апдейт хийж гэсэн бас бас ер нь хэлбэр аргаар одоо янз бүрийн алдаа баг ч юм уу те байх юм бол тэрийгэ засаад бас ингээд илгээх бас боломж нь бүрдэн. Тэгэхээр ер нь бол нэлээ одоо механик ажиллагааг ерөөхдөө бас их гайгүй багсгаж өгсөн шийдэл гэж үздэг юм. Аха. Хэрэглэгчтэй хэрэглэгчд бол дараа төлбөрт байдлаар явдаг subscription модул гэж байдаг. Тий. Тэгэхээр илүү одоо хямдхан болж ийн гэж одоо бас давуу талууд энийг мөн тийм ээ. Яг энэ дээр нэгдүгээрт яг за мэдээж хямдхан байж болно. А эсвэл нөгөө нэг одоо үргэлжилсэн одоо нөгөө спорт maintenance гэдэг юм чинь өөрө ингээд урт хугацаанд оршин тогтнох боломжтой болж ирж байгаа юм л та. Тэгэхгүй болохоор нэг удаагийн програм ангамж одоо гэдэг нэг мөнгө төлөөл авчдаг гэдэг ойлголт авгих байдаг шүү дээ. Тэнгүү тэр програм чинь ерөнхийдөө нэг авцсан тэгэл ерөнхийдөө яг хөөхөр нөгөө спорт маань бол байхгүй л гэсэн үг шүү дээ. Ихэнх тохиолдолд тийм. Тэгэхээр ингээд сар болгон сур хөрөмж төлж байгаа бол тэр хүн одоо нөгөө юугаа шаардах хэрэгтэй тий. Одоо ингээд maintenance одоо юу гэдэг юм ингээд тусалцаагаа авна тий. Иймэрхүү байдлаар ингээд банк харилцаа үүсээд а мөн одоо дээрэс нь ингээд програм ангамж маань ингээд банк ингээд шинчлэхтэйд явж байгаа юм бол тухайн апдейтүүд чинь бас тухайн ингээд шууд хүртэмжтэй хүртэгдээд явна гэсэн үг болчих жоон л та. Аа. Та техникийн одоо бэкграундтай хүн үү нэлээ бас мэдээд энэ. Багаанч энэ тоогоонт ч одоо 12 дахь жилдээ явж байгаа юм бас нэг тодорхой хэмжээнд бас ярьдаг болчт юм байна. Яг юу бол техникийн бэкграунд бол байхгүй. Таны ер нь үндсэн бэкграунд ер нь юу вэ? Би нэг солонгос хэлний орчуулагч гэдэг ийм мэрэгжилттэй гэх юм уу. Тэг ер нь л нэг айхтар сургууль энэ төр бол занимэлтч явж чадаагүй. Тэгэл гэтээ сүүлийн 12 жил одоо IT-ийн салбарт ээж юм. Тэгвэл одоо таны мэдж байгаагаар одоо эгүүлэн энэ платформын яг техникэл одоо стак үү би өчтөр бас үзсэн чи AWS дээр нэлийн байдаг байлээ тий зохион байгуулалтууд бас. Тий гоо яг ингээд анх эхлэхэд бол ерөөсөө цэвэр нөгөө Objective C буюу iOS application энд static mail-ийн юунууд хийдэг гэсэн аппод хийдэг гэсэн. Тэгээд дараа нь яг жоохон одоо backend-тэйгээ холбоод гэх юм уу. Манай инженерүүд бол Code Igniter сурч бааз нь болоо гэсэн MySQL байдаг. Ингээд ийм stack-тай ингээд хэсэг явж хагаад. Тэгээд дараа нь бол яг хөөхөр ер нь бол Laravel одоо web app ингээд орж ирж байгаа юм л да. iOS application-аас гадна. Тэгээд энэ үед бол web дээр бол Laravel Vue.js одоо сүүлийн үеийн аппликейшнуд маань бол Swift руу орж байна. Ер нь бол Objective-C дээр нэлээд удаавсан. Аха. Тэгэхээр өмнөх би бас яриануд судлага явцад яриануд дээр харж ирсэн нийт хамгийн анх iOS дээр аппликейшн хийжсэн 30-аад аппликейшн хийжсэн гэдгийг хэлсэн. Тэгээд тухайн үед ер нь одоо 2008-аас 10 оны үе юм шиг байгаад байгаа юм тий. Аха. Тэр үед хэр. За тэгэхээр эн дээрээс яг хоёр асуулт гарч ирж байгаа юм л да. Яагаад ер нь iOS гэдгийг одоо сонгож барьж авч
яг энэ дээр хөгжүүлэлт хий гэж шийдсэн бэ. Тэгээд хоёр дахь нь гэвэл ямар хуу аппликейшнууд одоо хийжсэн бэ тухай. За гурав дахь асуулт нэндээс урагхад тухайн үеийн одоо аппликейшны зах зээлийн бизнес модель одоо ихтэй харьцуулахад ямар байсан бэ? Яг 2010 онд л тоо 2010 онд аппликейшн хөгжүүлэхээр ер нь хэрэгэлт буцалтгүй орсон юм. Тэрний өмнө яг би нэг хэсэг өнөхдөө одоо ажилгүй болоод гэх юм уу iPhone-а хэрхэн ашиглах вэ гэдэг блог бичдэг гэсэн. Нэг iPhone авлаад авцсан тэрэндээ obsessed болцсон. Өөрөө тэрийг янз бүрээр ингээд jailbreak хийнч гэдэг юм уу те. Янз бүрээр бүр юм уу ингээд. Тэгээд ингээд гадны одоо блогууд уншаал тэгээд ер нь бол нэлээд сайн одоо эзэмшсэн гэх юм уу. Тэгээд бас жоохон нөгөө юуны hobby-тэй байсан учраас одоо технологийн ч юм уу те application төр hobby-тэй байсан учраас бас ингээд жоох ухаж үзэл ингээд явдаг байсан. Тэгээд блог бичдэг байжгаад тэн дээрээс ер нь бол ингээд нэг юм тодорхой хэмжээний customer үйлчлүүлэгч хүрээлэл үүсэж байгаа байхгүй юу. Тэр үед бол зүгээр л би нэг утсын янзлдаг нэртэй те апдейт хийж өгдөг, application сулгаж өгдөг ингээд л одоо явдаг л байсан. Тэгээ энэ дээрээс ингээ хараад за угаасаа ер нь яг ингээд Apple-т ойрхон байгаа дангууд ч юм л ecosystem амар гоё өсвөл те App Store гэдэг айгүй том одоо ecosystem гарч ирээл жил болгоо нөгөө WWDC гэдэг Worldwide Developers Conference энэ төр болоод те тэр нь ингээл онлайнаар орж үздэг юм. Өөрөө код бичдэг юм хөртлөө бүр яг ингээд тэр нь ингээ ороод татагдаад ингээд явсан. А энэ нь бол ерөнхийдөө яг үндсэн сэдэл болж гисэн гэж хэлж болно. Тэр нь бол iPhone-той нөхөрлөл, iOS гэдэг чинь, app гэдэг чинь, ecosystem гэдэг чинь юм байт юм байна. За ер нь бол одоо програм хангамж энэ чиглэлээр бизнес хий. Энэ бол ирээдүй юм байна. А тэгээд юунаас эхлэх вэ гэхээр iOS. Үүнхэд яг хуу App Store бол яг гарч ирээд бас нэг 2 жил болох гэж байсан. 10 он гэдэг чинь. Тэгээд ер нь бол одоо л яг эндээсээ ороод ингээд тодорхой хэмжээний application хөгжүүлэл бас нэг л гаранаас нэг жоо ойрхон тоцорчаагүй гарах гэж байгаа юм шиг ер нь санагдсан л та. Тэгээ мөрөөдөл бол тухайн үед юу гэж мөрөөдөж исэн бэ гэхээр за ингээд нэг гоё аппликейшн хийгээд ингээд App Store дээр тавьчихаар одоо 99 центер те тавьхаар сайн хэрэглэгч татчихаа тэгээ сайтан болчих юм байна гэж бодож исэн. Тий. Тэгээ яг тухайн үед бол би өөрөө угсаа код бичдэг учраас тухайн үед ингээд бас ажлын зар тавиад тэгээд Academics төгссөн ойтон залуучууд орж ирээд тэгээ их үед тэднээс мань юу исэн гэхээр ерөөсөө видео хичээл үүсэн. Stanford-ийн нэг бүрэлдэлтэй профессорын хичээлийг одоо ер нь бол тэгэл ажил дээрээ видео үздэг ажилтай. Тэгээ ингэж өөрсдөө ингэ self taught байдлаар өөрсдөө ингэ суралцаад гэдэг юм. Тэгээ аппликейшн хөгжүүлсэн. Зөв манай хамгийн анхны аппликейшн болохоор Монгол ардын үлгэрүүд гэдэг аудио ном байдаг. А энэ аудио номыг зүгээр нэг одоо юу гэдэг юм ном хийчих гэж бодох байгаагүй зориогүй. А ер нь бол өөрсдөө контентөө үйлдвэрлэе. Айл болох одоо яг л өөрсдөнгөө гэсэн оригинал контентийг л бий болгоё гэдэг ийм одоо зорилт тавьсан гэх юм да. Тэгээд үлгэрүүд Монгол ардын үлгэрүүдийг сонгож авсан. Ямар нэгэн зохиогч хэрэгтэй бол ерөөсөө зөрчилдөхгүй. Тим контент. За тэгээд iPad-ын дээр нөгөө нэг хийсэн. Тэгээд тэр чинь нөгөө аудио ном бас хажуугаар нөгөө зурган тайлбартай тий. Тэгвэл тэр зургийг болохоор бас нэг дижитал артист гэх юм уу? Дижиталар зурдаг энэ залуугаар одоо захиал өгч зургийг зурулаад аудиог нь болохоор кино үйлдвэрт байрладаг одоо ертөнцгийн цомог гарсан онон гэж залуу. Тэгээд хоолойг нь болохоор би ч юм тартик кино тоглож исэн сретер агсан ингээд ийм ингэж өөртөө яг ингээд контент үйлдвэрлэлийг гэж оролцсон л та. Тэгэхээр анхны аппликейшн бол тийм байдаг. За энэний дараагаар бол хэд хэдэн аппликейшн хийсэн. MM Player буюу Mongolian Music Player гэдэг. А энэ дээр бол яг хөө зүгээр л нэг интернетд байгаа дууны сангаар ч юм уу. Юугаа дуунуудаа ингээд бүрдүүлжсэн болохоор их хол яваагүй. Угаасаа тэгээд нэг зөвхөгч хэрэгтэй зөрчилдж байгаа учраас тэргүүл байсан тийм. А дараа нь яг хөө гадагшаага гарах оролдлого хийсэн нэг аппликейшн маань бол тухайн үед нэг iPhone-ы contact list-ийг яг ингээд шууд одоо уцрууга хуулж авах боломж аягүй хаагдмал байсан л да. Тэгэнгүүт одоо virtual card байдлаар одоо файлыг нь экспорт хийгээд email рүүгээ авдаг. Ийм safe гэдэг нэртэй. Ийм application хий тавьж исэн. Уцаагаад импорт хийгээд оруулаад ирчин тий. Тий, оруулж ирж болно. Тий, export import хийж болно.
Тэгээд нэг тухайнх нь яг нэг iPhone-ийнх нь iOS-ийнх нь limitation тийм байсан учраас яг тэрэн зориулсан нэг юм application хийжсэн. Тэгэх мэтчлэн ер нь бол явжгаад нэг тоглоом хийх гэж оролцсон. iOS application, iOS game. Тэр үед бол нөгөө Tower Defense төрлийн тоглоом айгүй газар аваад гэх юм уу? Хамгийн одоо hot болсон байсан. Яг нэг Angry Birds-ийн дараа, нэг physics game-ийн дараа Tower Defense төрлийн тоглоом. Тэгээ яг хоцгой зэргүүд орж ирэл тийм будаал унахдаг тий дунд нь янз бүрийн занг тавиал тий аа тэгээд тухайн үед бас тэгээл нөгөө Hans Road нэртэй хааны зам гэх юм уу тий тэгээл яг баатрууд нь тий Монгол юутай одоо төрхтэй тий нэг тийм бас яг ингээд нөгөө дижитал арт иг нь бол яг артист залуу зурж тий тэгээд ингээд нөгөө зурсан нөгөө нэг арта 3D модель руу оруулах ингээд явж исэн. А тэгээд ер нь бол нэлээд хугацаа орсон. Тэгээд сүултээ ер нь за гейм студио бол чадахгүй юм байна. Нөгөө баг Tower Defense нэг дусгасаар байтал нөгөө Tower Defense тоглоом нь моднос гарах гэдэг юм чинь. Тэнгүүт нь за ер нь бол зөвхөн ерөнхий бизнесүүдэд зориулсан ийм одоо шийдэл боловсруулсан дээр юм байна. Ер нь бол гадагшаа аль нэг зах зээл дээр бариад очиход борлуулагдах магадaltaй гэдэг утгаар нь касим програм. Ялангуяа тэр Эстрани касим програм гэдэг шийдлийг барьж аваад тэгээ 2013 оноос өгчүүч хэлсэн л дээ. Аха. За, за касим програм руу орохоос өмнө бас нэг хід хідэн мүлжих зүйлсүүд байна. Тухайн үед хийжсэн за гусаад аппликейшнс яг одоо амьд байгаа нь хід одоо 10 хідэн жил гэдэг юм бас асар их хугацаа шүү. Аха. Гэтэл ингээл байж байгаа л нөгөө апдейт хийхгүй болохоор одоо ингээл iOS өгсөх тусам л ингээл хасагдаал явтыг. 30 гаруй аппликейшн бол яг одоо хүртэл хийж байгаа аппликейшн надад та. Ихэнх үедээ бол 10 гаруй аппликейшн хийсэн. Аа яг одоо App Store дээр live байгаа нь бол манай нөгөө POS-ийн аппууд байгаа. Цагаан толгой гэж аппликейшн байна уу гэж мэдэхгүй байна. Энийг болохоор нөгөө 35 үсгээр хийсэн цагаан толгой гэдэг аппликейшн. Энэ дээр бол яг 35 үсгийг одоо ингээд бичиглэлтэй бичмэл яаж бичих үү гэдгийг ингээд видеогоор оруулаад аудиогийн нүртэл оруулаад тэгээд жижиг мини геймтэй пазл мэг бүг бүтээдэг ийм хоёр левэлтэй ийм жижиг мини гейм ийм аппликейшн хийчихсэн. Тэр бол байх шиг байсан. Тийм л юм байна дээ. Зүгээр яг хуу мазала төл бичих гэдэг аппликейшнийг 13 оноос баха нэг санаачлагч ахын зөвшөөрөлтөөр бид нэ сайжруулад тэгээд нэлээ хөгжүүлж исэн. Тэгээд 5 жил орчим хөгжүүлж байгаа. Тэгээд 5 жил орчим хөгжүүлж байгаа дараагийн үнд шилжүүлсэн. Аа за за за. Тэгвэл яг эндээс яг нэг сонирхолтой одоо бодомж гарч ирж байна л дээ. Тэр нь юу вэ гэхээр ер нь аппликейшн хүний утсанд суулгах зардал гэдэг чинь бол амар өндөр шүү дээ тий. Одоо хичнээнч 100 сая аппликейшн байгаа нэг аппликейшн суулгаад нэг хоёр конов дарж үзэл таалагдахгүй бол устгах шиг амархан юм байхгүй тий. Тэнгүүд ер нь хүмүүс үл тэр аппликейшн татуулахын төлөө бол бүр ингээд одоо нөгөө ясаа цайлгана гэдэг шиг тий нэг айгүй их эфорт гаргаж байгаа байхгүй. Тэнгүүд таны сая хэлснээс хага за цагаан толгой за Монгол ардын үлгэр тэгээ за мазаалач ер нь дандаа нөгөө хүнд хэрэгтэй аппликейшнуд байгаад байгаа байхгүй. Хүний яг энгийн өдрөдтний лайфстайл дээр тий хүн ингээд татчихдаг хэрэгтэй учраас утсанд нь байж идэг. А тэнгууд нөгөө талаас би нөгөө бизнес модлаас нь асуух гээд байна л да. Энэ одоо яг мөнгө болгоно гэвэл одоо мэдхгүй би одоо шууд ингээд мөнгө олчих юм байна гэж мэдхгүй л хэлдэ. Төлбөр нэхэд ихлүүл хүн суулгах гэж тийм. Тэнгууд яг тэр сэтэл одоо яг яадаг гэсэн юм. Одоо нөгөө талд нь та хэллээ шүү дээ. Гэтэмсээс оюутнууд аваад мэдээж салинжуулсан. За тэгээд оюуны өвч бүх юм дээрээ та анхаардаг гэсэн юм чинь бүл зардал бол ингээд бүр урсах гээд байгаа байхгүй юу? Талих гээд. Яаж тижээгддэг ирэгдэг байсан бизнес юм чи? Яг хоо мацала төлөвчгийн үед бол ер нь бол тодорхой хэмжээний нөгөө хэрэглэгчийн одоо баацтай ирсэн л тээ. Энэ бол англи хэл гэдэг өөрөө угаасаа аюу өндөр хэрэглээ байсан. Одоо ч байгаа шүү дээ тий. Одоо бол хүмүүсийн утсан дээр мацала төлөвчгөл байж лээ. Тухайн үедээ бол яг хоо хүлээж аваад гэх юм уу одоо биднес өргөжлүүлж хөгжүүлэхдээ тодорхой хэмжээний одоо user interface юм сайжруулалтыг хийсэн. Тэгээд яг хүмүүсд бол ер нь бол ингээл ер нь нэг юм өнгө шиг юм байдیں۔ Мазала тойл үчиг iPhone дээр дагаж ирдэг юм байна гэдэг юм ойлголт байсан гэдэг. Тим хэрэглээний юм өндөр хэрэглээ үүсгэсэн аппликейшн байсан учраас тэрийг бол хүнд хүргэх гэдэг бол нэг асуудал байгаагүй.
iPhone-ийн хэрэглээ өсөх тусам тухайн аппликейшны хэрэглээ нэмэгдээд ирсэн. Ер нь бол банкнотын аппликейшн ингээд гарч ирэхээс өмнө бол хамгийн олон хэрэглэгчтэй одоо аппликейшн байсан. Байнгал одоо топ 3-ийн нэгд явж идэг ийм аппликейшн. Ер нь бол цаанаас бэлтгэгдсэн ийм customer base гэх юм уу. За энэ дэр бол monetize хийх ганц арга нь одоо мөнгө олох арга нь бол Google Ads байсан. Тэгэл одоо орно Google Ads харуулад тэгэд тэндээсэл monetize хийдэг. А ерөнхийдөө бол апиг бол үнэлж ерөөсө зараагүй. Тэгээ энэ үнэгүй байх хэрэгтэй гэсэн ийм одоо тохиротой гэх юм уу? Санаачлагчтай. Тэ. За тэгэл яг хөө тэр апис бол тэгж monetize хийжсэн. А харин тэр нэг цагаан толгой гэдэг аппликейшн нь болохоор уулна ингээл одоо гадаад байгаа монголчууд айгүй их болоод болж байгаа тий. Тухайн судалгаагаарч багын 200 сая монгол гадаад амьдардаг юм байна гэсэн хүн амын толгойн судалгаа байсан. За энэ хүмүүс чинь ингээд хүүхдтэй болж байгаа. Хүүхдүүд нь ингээд гадаад орнод монгол хэлээ сурахгүй тий. Гадаад лэр л ирээл хэлд орно шүү дээ. Тэгвэл ээж аауд нь өөрсдөө бас ингээд хүүхдтэй цагаан толгой цагаа сууж явах зав байхгүй ч гэдэг юм. А тийм учраас одоо ингээд утсан дээр нь ингээд одоо аппликейшн гаргаж өгөөд ядаж хүүхдүүд нь 35 үсгэ сурж явах юм уу гэдэг юм одоо үтнэс гаргаж тавиад тэгээд энийг бол эхлээд айгүй оптимистик өөдрөг байдлаар 10 доллараар үнэлж зарсан л та. Аа. Тэгээд нөгөө яг бас авсаавс тий. Танд хүмүүс маань л одоо чам гэдэг гоё аппликейшн чавг дэмжиж авсан шүү гэл. Тий. Тэгээд яг хоо бас ингээд нөгөө хэрэглээ бас нэг тийм айх төр үсэг үлтэй. Аа. Тэгээд тухайн үднэс нөгөө jailbreak-д нэг юм байсан тэгээд үнэгүй аваа суулгачдаг. Хүмүүс утсан дээр байгаад байдаг. Монгол аппликейшн гэдэг фолдер нээсэн. Их олон монгол аппликейшн байгаагүй шүү дээ тэр үед. Тэнгүү тэр дотор зөвлөлттэй л явж идэгээс байхгүй. Өө тэгээд яа бодлож авсан юм гэдэг хэрэггүй ингээд тэд дээр ч судгалцсан шүү дээ гэдэг. Анхны миний зааж исэн юм да карма гэдэг шиг. Өөр ингээд jailbreak хийгээд лсэн хэрэг чинь тийм сүултээ өөрө та карма гэдэг шиг тийм хөгжилтэй юм бас болж байгаа юм. Яг зүгээр яг смартфон хэрэглээ тухайд ингээд нэвтрээд хүмүүс утсаа хэрэглэж сурахад бас хугацаа орсон л таа. Дээрээс нь одоо юу гэдэг нь нөгөө төлбөрийн картаа холбоод ингээд яан гэдэг одоо ойлголтоос соврохм тээш тээ. Агваач тий. Тэгээд апдейттэй ч бас хийж чаддггүй те. Юу нэг айгаа. Холбоод апдейт хийчихээр нөгөө нэг аналог нь байхгүй болчихдог байхгүй. Тэгэхээр хүмүүс айгаад өөртөө хийх хүн бас тэгээ их үнэтэй ч утсан те. Тоосголч шүүг айлгаад байдаг болохоор тэгэл. За тэгвэл яг төрүүний яриа болвол яг л явсаар байгаа л одоо яг нэг product гэл одоо эгүүлэн рүү л яваал ороод ирлээ л дээ тий. Application хийж одоо нэлээ яг тэндээс бол мэдээж асар их туршлагатай болсон баг тий. Одоо маш олон хүмүүс татуулсан яг хүмүүсийн хэрэглээ user experience-ийг одоо ойлгосон гэдэг ч юм уу тий. Маш их туршлагатай болсон гэж одоо ойлгоод байна. Тэгээд одоо эгүүлэнгийн түүх эхэлж байгаа шиг байна тийм ээ. Тий. 2013 онос. Аха, тэгэнгүүт яг эхлэхдээ яг SaaS cloud гэдгээсээ л одоо шууд тэр концепцээс эхэлсэн болов уу? Үгүй ээ, яг эхний хөтөлбөр маань бол цэвэр зүгээр static. Бүх одоо тооцоодлоо app дотроо хийдэг одоо ерөөсөө нэг ямарч backend байхгүй. Ер нь бол offline application л байсан гэсэн үг. Тэгээд трийг одоо ингээд сайжруулахын тулд backend олбох хэрэгтэй болсон. Тэгэнгүүт Code Igniter сурч эхэлж байгаа юм л та манай тухай үед ажилласан. Cloud-based одоо. Тий. Тэгээ өөрөөсөө сураад тэгээл хөгжүүлэл. Тэгээ энийг яваарай 15 онд л одоо анхны одоо гадны зах зээл гэх юм уу? Сингапур руу явжсэн. Тийм ээ. За тэгвэл бас нэг юм одоо сонирхолтой бас нэг бодомж яг үүсэж байгаа. Одоо жишээ нь за эгүүлэн болвол яг POS-оос одоо эхэлсэн гэж гадны яг scale одоо хийх гэж байгаа тэр орлого нь за монголчлол бол одоо кас систем. За гэхдээ мэдээж яг сонсогдож байгаас яг илүү зүйлийг яг эвүүлэн хэрэглэжтэй санал болгож байгаа. За тэгэнгүүт яг тооцоогоор бол Монголд нэг 300 гаруй касын програм байдаг гэд. За тэгэнгүүт яг начир дээрээ бол ингэдэг байхгүй юу? Хоёр программист залуу ингээл нэг газар ажиллаж яснаа. За хувьтай хийгээл тусдаа гартай. За юу их хөнгөнгүүт за касын програм хийгээл түгээмэл үзэгдэл. Тэгэнгүүт яг Америкт одоо яг энийг сонсож байгаа хүмүүс байвал Америкт одоо хэдэн монгол залуучууд захиур хагалнаа гэдэг касын програм хийгээд шүү дээ тий. Тэгвэл нөгөө 300 програм хийж байгаа нөхдүүд чинь оо бид нар ч гэсэн ингээ алах юм биш үгээд бас бодож магадгүй шүү дээ. За гэхдээ мэдээж тийм амар юм бол байхгүй одоо Америкийн нэг зүйлсийн зах зээл өөрөө юу блэ тий. За тэгэнгүүт бас нөгөө талаас нь бас нэг аргумент орж ирж байгаа. Одоо жишээ нь
одоо нөгөө unicorn гэж одоо ярих гээд байгаа яриад байгаа ч юм уу тэр хүмүүс бүгдээрээ нөгөө AI NFT ч гэдэг юм уу ерөөсөө нэг cool sexy юм ярихгүй бол одоо тэр нөгөө тэрбум доллар гэдэг юм чинь бол очиход асар хэцүү юм шиг тий. Тэгмээ яг энэ зүйлийг одоо миний ярих гээд байгаа та ойлгож байгаа тий. Яавал яг тэрэнд хүрэх юм бэ? Яг та хэдийн гол түлхүүр хүзэр нь юу? Өөрсдийнхөө яг юунд илүү найдаж байна гэж би асуух гээд байгаа. За юуны яг нь нэршил нь болохоор point of sales буюу cashing program л байгаа юм л та. Гэхдээ яг манай одоо хөгжүүлж байгаа тэр ресторанны шийдэл маань бол зүгээр энгийн cashing program биш болч хоёрч байгаа юм. Ялангуяа Сингапурт очиод тэр чинь ингээд хэрэглэгчийн шаардлагаар гэх юм уу. Тухайн зах зээлийнхээ одоо хэрэглэгч нарын шаардлагаар бид нэлээд сайжруулалт хийсэн. Энэ 15 оноос хойш тасралтгүйгээр 3 жилийн хугацаанд бол ер нь л хөгжүүлэлт хийгээл байсан. Энэ ингээд одоо table management уу одоо ширээн зөвхөн байгуулалт хийдэг, bill management, тэгээд одоо recipe management уу орц, параметрын бүртгэл хийдэг ийм цогц одоо ерөнхийдөө нэг юм шийдэл болж хувирч байгаа юм л та. Тэгээ энэ дэр чин нэмээд одоо хэрэглэгчийн бүртгэл, урьдчилан төлбөр карт ч гэдэг юм уу. Тэ? Иймэрхүү ингээд нэмэлтүүд ингээд хийгээл яваад. Тэмнэн одоо бизнестэй очиод ингээд одоо юугаа санал болгоод аппликейшн санал болгоод явахаар одоо ийм байвал авчи гэдэг ийм нөхцөл тавьдаг. За тэр ингээд нэг ингээд хийж явсаар байтал ер нь бол айгүй тийм нүсэр ер нь бол яг яваад орох юм бол тийм олон одоо үйлдэл тийм програм амжилт болж хувирч байгаа юм л та. Тийм. А энэ маань бол ерөнхийдөө эхэлсэн бүтээгдэхүүн. Боднус яг гадны зах зээл дээр нэвтэх орлого хийсэн юм бүтээгдэхүүн боловч цаашлахын тулд биднээс ялангуяа энэ Америкт орж ирээд өөр юм хийх хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Угаасаа ер нь бол эхний юу бол төсөөлөл бол ингээд энэ том зах зээл дээр орон зай байгаа. Олон жил хийсэн юм чинь ресторанынхаа энэ одоо програмаар ингээд орё гарё гэж ингээд эхний үед бодож исэн боловч энд бол нөгөө айгу чанартай зах зээл тэр хэмжээгээр айгу олон жил одоо явцсан ийм зах зээл тэнгууд айгу том тоглогч нар айгу ихтэй болчихж байгаа юм байна. Тэгээд нөгөө төрөний хэлсэн тэр одоо хөрөнгө оруулагч нарыг татах гэдэг чинь бас нэг одоо тухайн одоо шийдэл маань нэг жоохон секси ч юм уу ядчих нэг арай нэг өөр одоо цаг үедээ тааруулсан инновацлогч байдаг юм уу те ийм байх ёстой шүү дээ. Тэнгууд яг одоо юу гэдэг юм хүмүүсийн нөгөө масс ойлголттой ер нь бол ойрлцоогоор кашин програм бол жоохон гэдэг үе өнгөрөх гээд байгаа юм шиг тийм. Тэгээ тэр бол үнэн одоо заавал тийм секси тийм зүйл байж иж тэр бол одоо буруу ташаа ойлголт биш угаасаа л тийм юм уу тийм. Аа. Ер нь бол байх ёстой гэж бодож байна уу тийм. Аа. Тий. Яг хоо тэгээд манайх чинь Америк руу орж ирээд ерөнхийдөө за дараагийн одоо шийдэл юу байж болох вэ гэдэг дээр бас ингээд тодорхой хэмжээнд судлаад үзэхгүй юу? Тэгсэн яг ингээд одоо юу гэдгийг за бас одоо яг ин Чикагод ирээд компани байгуулчаад байжсэн. Тэгээд монголчууд community-тэйгээр ерөнхийдөө танилцаад ингээд байхад энд Чикаго ойр орчинд одоо Монгол эзэнтэй одоо нэйл салон буюу хумсны салон 100 гар байсан. Тэгээ хэрэглээ бол бас нэлээ одоо байх юм байна тий. Ер нь ингээд энэ ингээд хичнээн одоо юутай юм бэ? Зах зээл нь хэдийн хэмжээний юм бэ? Ер нь энэ онлайн букинг энэ цаг захиалга гэдэг юм чинь ер нь хэр царуурайтай юм бэ? Хэр одоо нэвтэрсэн технологи юм бэ? Одоо ямархуу одоо компаниуд өршөлттэй юм бэ гэдгийг ингээд дараараас нь ингээд тодорхой хэмжээнд судлаад ирэхээр ер нь бол энэ програм хэмжээний итгэвчлэлт нь өөрө 18 оноос баг их одоо ирс өссөн гэх юм уу ийм байдалтай байсан. Тий. Тэгээд яг энэ одоо чиглэлээр одоо яг энэ Америкт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд одоо гэдгийн footprint-тэй гаргацсан ингээд яг ингээд бас нэг одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниудын тоо бол бас хит олшроогүй байсан. Тийм учраас за ер нь нэшиг орсон зү юм байна. А нэгдүгээр та хоёрдугаар энэ шийдлээ бас нэг B2C руу хандуулж болох юм байна гэдэг. Ийм байх. А ер нь бол төрөний нөгөө нэг асуултанд бас энэ дээр үргэлжлүүлээд хариулчих бол их тохиромжтой юм санагдчихлаа. Ер нь ингээд одоо SaaS модельчүүд гэм аппликейшнаас яаж ингээд монетайз хийх, яаж мөнгө олох юм бэ гэдэг чинь шүү дээ. Тухайн үеийн одоо аппликейшны одоо орчин зах зээл одоо ямар болчиход байгаа юм бэ гэдэг ийм асуулт төрөн байх шиг байсан тий. Тий. Өмнө нь бол одоо юу гэдгийг нөгөө нэг нөгөө 99 центер ч юм уу нэг удаа аппликейшн худалдаж авдаг ийм ойлголт байсан боловч явандаа нөгөө in-app purchase гэдэг юм уу шилжсэн. Application өнгөө. А тэгээд нөгөө ингээл одоо ороол ингээд тоглож итэл. За тийм тоглоом байлаа гэж бодохоо тоглож итэл next level рүүгээ орохын тулд тэдэн одоо юу авнау? Токен авнау тий.
гэдэг. Нэг айгүй хэцүү ингээд дава үе ирэнгүүтээ одоо энийг одоо ийм юм аваад ингээд давж болно те. Ийм одоо power potion юу гэдэг юм аваад давж болно гэдэг шиг сасвал ерөнхийдөө яг ийм чиглэлрүүл ингээд яваад сарын сүрээр амж гэдэг үндсэн модель байгаад add-on-уудыг санал болгодог. Тэгэхээр зөвхөн бизнес рүү аваачиж ингээд ачаал л өгөөл те. Бизнес рүү чиглэлсэн бахан add-on гаргаал мэдээж яг хуу бизнесийн үйл ажиллагааг нь сайжруулах, автоматжуулах одоо маркетингийн төлөвлөд гаргаж ирж ингээд тодорхой хэмжээнд ингээд яаж байгаа ч гэсэн нөгөө талдаа хэрэглэгчийн ус тодорхой хэмжээнд одоо тэр байгууллагад ирж үйлчлүүлэх явцыг хялбаршуулж өгөөд дээрэс нь одоо food traffic татчих өгөх ч юм уу хэрэглэгчийн хүртэл бэлдэж өгдөг ийм одоо модель руу их явж байгаа шүү дээ. Тэр бизнесүүд өөрөө агүй их томордог. Одоо бол угаасаа тэгэл consumer app-ууд бол одоо тэгээ Uber төрч угаасаа л consumer app нэг талтаа бизнес эрхлэгч дунд нь одоо Uber тэгээд эцсийн эрхлэгч эцсийн тэгээд үндсэндээ тэр чинь нөгөө ecosystem platform болчихж байгаа шүү дээ. Тий. Дан ганц нэг ширхэг юм ингээд зардаггүй тий. Тий. Бусдаа ингээд boost хийгээд дэмжиж явцдаг гэж ойлгож болж байгаа юм уу? Тий, болж байгаа тий. Тэгэж monetize хийх хэрэгтэй гэж үзсэн. Дээрэс нь яг манайх өмнө нь ерөөсөө эцсийн эрхлэгч рүү чиглэсэн шийдэл бараг боловсруулж байгаагүй. Тэгэхээр одоо бол энийгээрээ бас орсон дээр юм байна гэдэг юм шийдэл түрээд тэгээд онлайн booking гэдэг ийм шийдлийг гэх юм уу та хөгжүүлж эхэлсэн. Энийгээ бол одоо платформын хэмжээнд хөгжүүлнэ гэж байгаа. Ийм юм биз дээ. Энэ зах зээл дээр. Тийм ээ. Ер нь Америк нэгдсэн улсад яг энэ маркет өөрөө яг хэр зодонтой юм бэ? 2018 оноос ингээд өсч эхэлж байгаа гэж яг би зөвхөн ингэж таамаглаж байлаа. Нөгөө Instagram энэ төр чинь нөгөө сошиал нь илүү хөгжөөд эхлэнгүүт хүмүүс чинь ингээд гоё хум суруутай болохыг магадгүй хүсээд байх шиг байна тийм ээ. Илүү одоо тэр сэтлэн. Тэгээд одоо маркетинд байгаа төсдөг юм. Ер нь хэр одоо зодонтой маркет вэ? Маркет нь хэр том бэ? Олон жижиг тийм платформ байд юм уу? Эсвэл нэг тийм том эзэлцэн монополь байд юм уу? Нэр Yelp хэр том юм бэ? Yelp бас нэлийн явдаг юм шиг үлээ тий. Тий тий. Яг оо түрүүлс нэг хэр одоо өршөлтөнтэй байх вэ гэдэг нь тодорхой хэмжээнд судалж үзсэн. Мэдээж бол байгууллагууд байсан. Гэхдээ бүр хит ошроогүй. Бас ингээд нэг монополь болцсон одоо юу бол бас байхгүй. Тухайн үе яг нэг юм одоо юу гэдэг юм компаниуд ингээд судалж үзэж байгаа л хоёр компаниг сонгоол. За энэ манай ерөөсөө кейс юм байна. Энэ хоёрын моделийг сайн харъя. Гэт ингээд судлаад үзэж байгаа юм л та. Нэг нь бол одоо компани. Тэг нэг нь Wagro гэж компани байгаа. Тэр нь бол бас Америкт баруун эрэгт байрладаг нэлээд утцсан. Эхэндээ бол зүгээр л бизнес директор юм аягаар одоо бизнесийн одоо бүртгэл хийдэг. Ялангуяа зүгээр гоо сайхны бизнесүүдийн бүртгэл хийдэг ийм одоо юу байжгаад. Тэгээ ерөнхийдөө бас нэг 16 оноос байдаг баха. Онлайн букинг гэдэг хэлбэр л үнгээ шилжсэн байдаг. Нөгөө нэг юу нь болохоор арай сонирхолтой. Booksy гэдэг компани байгаа. Польш, хоёр польш үүсгэн байгуулагчтай. Програм ангамжинд польшд ингээд эхэлсэн байдаг. Тэндээ хөгжүүлэгдсэн байдаг. Тэгээ Америк руу ингээд орж ирсэн. Ийм шийдэл байгаа байхгүй. Ер нь бол гаднаас орж ирсэн гэсэн үг. Тэгэхээр ингээд өөрсдөг бас энэ дэр ингээд харьцуулаад үзэхэрч гэдэг юм уу. За ер нь бол гаднаас ирээд ингээд бас явж байгаа шийдэл байна тий. Болж байна. Дотоодын нөгөө нэг одоо програм ангамж хөгжүүлэгч нар нь одоо ингээд хүч төрж орж ирээгүй юм байна. Тэр үед бол Square гэлтэхт чинь нөгөө Solano зэрэгс appointment гэдэг одоо module гэх үү, did product гэх үү, тэрийг ч бас гаргаагүйсэн. Аха. Тий. Тэгэхээр бол ер нь бол орон зай байна. Бас боломж юм байна гэж үзчихэл яасан л та. Тий. Одоо л яг хөт яг тэгэл ингээл тухайн хоёр одоо бизнесийнхаа нөгөө өсөлтийг нь ингээд харахаар яг л 18 оноос л айгүй итгэцсэн мэт хөх. Ер нь яг энэ дэр нэмээд нэг хэлэхэд хүн яг хэрэглэгч нарт ч н өөрөө бас нэг технологи хэрэглээнд ингээ дасгахтай бас жоохон удаан юм байна. Ихэн үедээ ингээ смартфон гэдгийг хэрэглээ сураад тэнгуүтэ дараад нь яг тэр одоо смартфон дээр суурилсан одоо төрөлсөн нөгөө консюмер ап гэх юм уу та хэрэглэгч аппликейшнууд өдөр тутмынхаа амьдралд нь хэрэгтэй юм аппликейшнууд үүсч эхэлж байгаа юм байна. Эхлээд таксигад дуудаж сурсан юм байна. Таксидуудаа сурчингуудаа хоолоо хөргүүл сурч байгаа юм байна ч гэдэг юм уу те. Тэгээ өдөр тутмын амьдралд нь бас нэг хэрэглээ болох гэж явах хугацаа ордог байлтай байна л гэж бодоод байгаа юм. Тэгээ яг энэ нэг цаг цахиалах юм бол одоо гэдэг 18 оноос бас тодорхой хэмжээнд ингээд итгэвчсэн. Хэрэглэгч нар ч өөрсдөө итгэвчсэн гэсэн үг. Тэгжээ ч ингээд нэг маркет нь өөрөө бий болж өсөж байгаа. Онгойж өгдөө тийм. Онгойж тийм. Тэгж харж байгаа.
Тэгэхээр бол ер нь зүгээр яг сонсож байгаа хүмүүс бас залуучуудыг сонсдог. Тэгэхээр анх бол анхны санаа бол тэрүүгээр доктортой байгаад гэж байгаа. Яг цаг үе одоо тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад пивот хийнэ гэж яриад байна шүү дээ. Тэгээд эгүүлэнгийн хувьд бол одоо яг харахад нөгөө health care за nail salon beauty salon таны сая хэлснээр бол яг асуудлыг бол яг очсон чинь Чикагод бол яг шууд ресторана ингээд буулгах гээд үзсэн чинь бас арай л их зодоонтой тий. Тэгээд яг бодит байдал хараад үзсэн чинь монголчууд их салон байд юм шүү дээ. Эхлээд инээтийн асуудлыг шийдчихвэл яасан юм бэ гэд гих мэтчлэн одоо бизнесүүд хөгжиж явдаг. Зүг би одоо ер нь бол биднүсийн нэг тусан алхмууд гэх юм уу яг л наатахч нь л байна л да. Тэг яг тийм байдлаар л яасан. Ер нь бол пивот хийн гэдэг маань яг уу зарим үед бол айгүй хэрэгтэй юм шиг лээ. Тэгээд нөгөө бидний шиг үед бол бас нэг тийм хурдан пивот бол хий чадаагүй. Нөгөө ай ресторант гэдэг нь нөгөө ресторанны шийдлээ бол бас айгүй удаан жил аваад явцсан. Тэгээд гадны зах зээлүүдээр ингээд өөрсдөө одоо бор зүрхээр яаж гэх юм уу нэмэн чигээрээ ингээд гараад явахаар угаасаа цаг их зарцуулдаг. Тэгээд нэгэнт ингээд хөгжүүлж байгаа програм хангамжаараа гарсан зах зээл дээр тодорхой хэмжээний одоо monetize хийхийг зорьсон. Шууд одоо энэ нэг хийжсэн шийдлээ үгүйсгээд өөр шинэ шийдэл гаргаад явъя гэхээр бас нэгдүгээр тайван санагдсан. Хоёрдугаар нь бас ингээд яг хуу тодорхой хэмжээний маркет байгаа учраас бүрдүүлэлт хийгдээ явчихдаг учраас тэрнтэйгээ бас ингээд зуралдаад байсан л та. Яг Америкт ирснээр бас нэг pivot хийх боломж олцсон гэж бас үзээд байгаа юм. Тийм ээ. Air restaurant гэдэг нь бол Сингапур дээр орсон програм байлуу. Тэ. Ер нь бол Air restaurant гэдэг нь Монголосоо эхлэв. Air restaurant гэдэг нэрийг өгөөл. Нөгөө IOS-ийнхээ I-ыг аваа яваад шүү дээ хурцлалт нь. Аа тийм ээ. Тэгээд тэгэл яг хуу Сингапурт очиод тэрийг 3 хуваасан л та. Нэг аппликейшнийг 3 бүтээгдэхүүн болгосон гэсэн үг. Air restaurant, I cafe, I kiosk гэдэг. Бизнесүүдийнх нь одоо онцлогоос тэ. I kiosk гэдэг бол зүгээр нөгөө counter дээр очиж үрчлүүлдэг одоо кофе шоп ч юм уу. Эсвэл одоо айскрим шоп ч юм уу. Self service. Тот энэ ширээн дээр суугаад үйлчлүүлэх шаардлагагүй. Ийм одоо бизнесүүдэд зориулсан шийдэл болж хөрсөн. Retail version маягийн юм болж байгаа байхгүй. Тийм ээ. Тэгвэл таны хоёулаа анхны одоо ice break уулзалтын дээр яг Сингапур дээр нэлээ гайгүй одоо ашигтай гарч ирсэн гэж ярьжсэн. Тэгээд энэ бол одоо Монголд байгаа компаниудын бас нэлээ мөрөөддөг одоо амжилттай. Тэнгүүд та энийг нэг одоо товчлоод ч гэдэг юм уу эсвэл гол гол зүйлсүүдийг яриад ер нь Сингапур руу яаж нэвтрдэг юм бэ? За энэ Монголд байгаа одоо нэг сонсож байгаа нэг юм хийцэн залууд та нэг ингэж явах болно шүү гэдэг. За нөгөө талаас одоо араас нь одоо Air Strand-ыг барайл явах нь одоо аашин тий. Өөр ер нь юу нэвтрүүлж болохоор санагдсан бэ? Сингапурын зах зээл өөрөө айгүй чанартай. Их мөнгө хэрэгэлцдэг тий. Азийн одоо мөнгөний төвгөөд байгаа шүү дээ. Тэгээд засгийн газар нь өөрөө айгүй мөнгөтэй л дээ. Тэг яг уу ягаад манай борлуулалт сайн байсан бэ гэхээр тухайн үед ингээд засгийн газараас нь ингээд одоо юу гэдгийг жил болгон шихуу ингээд грант буюу ингээд тэтгэлгийг зарладаг. Жижиг дунд бизнесүүдэд дэмжих юм тэтгэлгийг зарладаг. Яг тухайн үед бол одоо ICV ваучер гэж нэрлэдэг баха. Жижиг бизнесүүд тодорхой хэмжээний програм хангамжийг худалдаа авах юм бол тэрийг одоо ваучер хэлбэрээр засгийн газар нь өгдөг. Тэгэхээр POS-ийн систем худалдаж авах гэж байгаа бол тэрэнд нь 50,000 Сингапурын Сингапур долларын ваучер 14 сая орчим төгрөг. Аха. 11 сая ч тийм. Тэрийг өгч исэн. Тэгээ яг тухайн зах зээл дээр орохдоо бол мэдээж дангаараа орно гэж үлээс бодоагүй. Аа нэг хин нэг Сингапуртай хамтрах хэрэгтэй юм байна гэд. Тэгээ ер нь эхний ээлжинд бол партнер хайсан. Яг 3-4 сар зарцуулсан баха. Тэгээ азар одоо яг тэнд нэг бас нэг iPad POS гэх юм уу одоо ритейл зорулсан юм Шинэ Зеландаас гаралтай юм аппликейшн борлуулж исэн нэг юм Сингапур үнтэй танилцаа. Тэгээд одоо бизнесмен тэнд ихэлсэн гэсэн үг. Тэр маань ч нэг тийм түлхэц болж ийж тэгжиж энэ зах зээл дээр бас гайгүй борлуулалт хийсэн байхгүй. Тэрнээс үүш яг одоо би дангаараа очиход бол барахгүй байх гэдэг үл ойлгомжтой гэсэн.
яг нь Сингапурын зах зээл дээр гарыг гэж бодож байгаа бол мэдээж эхлээд Сингапур партнер бол зайшгүй хэрэг болдог. Яг тэр нэг тухайн улсынхаа нэг хууль байгаа. Журам гэх юм те. Одоо засгийн газрын ямар нэгэн хөтөлбөрт хамрагдяач гэдэг юм. Саяны одоо энэ ICB ваучерыг авахын тулд програм маань өөрөө certified буюу одоо батламжлагдсан байх хэрэгтэй. Гэтэл энэ батламжийг авахын тулд тухайн компани одоо 30-аас доошгүй хувийг Сингапурын иргэн эзэмшчих хэрэгтэй. Чи гэдэг юм ингээд цаанаас ингээд айгүйх нөхцлүүд ингээд заагд өгцөн. Тэгээ өөрсдийнхөө бизнес, өөрсдийнхөө хүмүүсийг айгүйх дэмтсэн юм юмуд байдаг. Тийм одоо шалгуур байгаа. Тэгэхээр эхлээд бол нэг сайн Сингапур партнертай болох зайшгүй шаардлага бол байж болно. За тэгээд ямар шийдэл санал болгож байгаа юм бэ гэдгээс шалтгаалаад одоо approach-уд л хийх хэрэгтэй байна та. Тэгээ манай хувьд бол зөвхөн ресторанны бас систем орлуулж исэн. Зүгээр яг янз бүрийн саналуд бол ирдэг гэсэн. Ийм юм хийчих, тийм юм хийчих гэдэг. Гэхдээ тэр болгонд бол хөрвөөд ороод явах сонирхол байгаагүй, боломж ч байгаагүй. 3-4 сар партнер хайсан гэхээр одоо яалтчгүй биеэр очил тэрүүгээр ингээл хүмүүстэй танилцал ярилцал явна гэсэн үг тийм ивент арах юм дээр оролцол. Тий. Манай анх би нэг 3-4 жилийн өмнө компанид ажиллаж байсан. Тэгээ манайх Солонгосын одоо зах зээл нөгөө OTA travel agency хийх гэж одоо явж байсан л да. Тэгээд манай захирал тухайн үеийг ярьж исэн юм. Монголд одоо мэдээж тэр модул нь амжилттай ингээд болчихж байгаа байхгүй тэр бизнес модул нь. А тэгээ тэрийг аваад Солонгосын зах зээл рүү одоо penetrate хийх гэж байгаа. Үндсэн санаа нь бол тийм. Тэгээ бодож исэн нэг өдөр хэлэхгүй. Ер нь Монголд програм хийж тэрийг орчуулна гэдэг чинь бол хэцүү юм байна. Эсвэргээрээ шууд гадныхан зориулж хийж тэрийг Монгол руу орчуулвал аль алины нь одоо reach хийх хэрэг юм биш үү гэдэг. Тийм point ирж исэн. Тэр танд хэр үнэн санагдчихэ. Ер нь яг одоо чинь яг Монголд ингээ хэвээ ажиллаж исэн програма Сингапурд авчиад зарна гэж авсан юм шттэ. Тэгээ очиод бол тэгж чадаагүй. Шууд одоо гологц яг үндэл хэрэгт. Тэднээс чинь хэрэглээ нь одоо юу гэх юм бас арай өөр юм чаа. Ийм юм хийдэг юм уу? Ийм хийж чаддаг юм уу? Тэгвэл манай хэрэгцээ тохирохгүй юм байна гэдэгдэг. Тэгээд яг тэндээс бол юу анзаарсан гэдэгхээр манай одоо нөгөө нэг ресторанны бизнесүүдийн хэрэглээ маань ерөнхийдөө айгүй тийм basic байсан юм байна. Энгийн байсан юм байна. Тэгээ зүгээр нос багтай. Тийм борлуулалтаа хийгээл те. Та цахилгаан оруулаа, билээ хөвлөлээ. Тэр ерөнхийд ингэ болчдөг байсан юм байна. Гэтэл нөгөө нэг гадны зах зээл дээр маань бол шал өөр нөхцөл байдал үүсчихсэн. Энэ зүрийн одоо шинэ нэмэлтүүд ингэ шаарддаг ч гэдэг юм. Тэгэхээр тэнд үүсгэсэн хэрэглээгээ бид нэс одоо юугаа одоо тэндхийн хэрэглээн дээр үүссэн сайжруулалт гэх юм уу? Шинчиллээ бид нэс буцаагаад Монголдоо оруулсан байх. Тэгэхээр яг ер нь бол бараг л гадны зах зээл дээр боловсруулсан бүтээгдэхүүнээ буцаага орчуулад Монгол руу оруулах нь хэрцэнгүү амар давталтай. Тий. Тий. Тэгэхээр бол үнэн л одоо анзаарсан юм шиг байна тий манай. Тий би юу санал нэгж нийлж байна тий. Аа. За тэгвэл дараагийн асуулт нь яг нэршилтэй холбоотой орж ирчихсэн л да. За Аригуна эгүүлэн гээд одоо Монгол бичгээр одоо ингэ бичсэн галгна тийм ээ. Тэг нэг point байсан нөө минд эрксэс одоо платформ минд орших ах тухай үед бас ярьж ирсэн юм л да. Анхны одоо програмууд нь дандаа Монгол нэр өгөөд идэг. Одоо эрэхэд юу юу гэл. Тэр бол баг бидний ингээд алтаа байсан одоо нэг тиймэрхүү агуулгатай зүйл ингээд ярьж ирсэн л да. Тэнгүүд яг та бас энэ дээр юу гэж бодож байна одоо нэрний хувьд одоо эгүүлэн гэдэг чинь клауд гэсэн үг шүү дээ. Ер нь одоо бенефит болж гин үү? Яад юм бэ? Яг компани нэр маань эгүүлэн системс энийг бол ингээд аваа явж хахад бол гадны зах зээл дээр нэг дутагдaltaй тал бол үүсэхгүй. А зүгээр зарим хүмүүс жоохон буруу дуудана. Эжүүлэн гэл те. Дудлах нь яг тэрийг стоц бол чи нэг өөрө product биш учраас яг компани нэрний хувьд бол харсан гоо гайг. А зүгээр бүтээгдэхүүний нэрний хувьд бол яг тухайн үед нь одоо гэдэг нэр ингээд сонгох гал айгүй оролцсон л тоо ямар нэр өгөх вэ яах вэ их хөгжөөд тэгээ ерөнхийдөө хэтэрхий хугацаа зарцуулах гэсэн нэгдүгээр та хоёрдугаар яг уу дөнгөж ингээ ороод ингээ кастомер бейсээ үүсгэх гэж байгаа юм чинь нэрэнд одоо нэх айхтар ачаалбаглуугаад яах вэ яг уу нийгэм анзаарсан нь болохоор ер нь ингээ тухайн одоо програмыг танилцуулаад одоо тэр давуу талын ойлгуулчих юм бол бизнес эрхлэгчийн хувьд бол нэр бол нэг тийм одоо юу гэдгийг амар өндөр ачаалбаглалтай бас биш байгаад байна зөвхөн нэрнээс нь олж бүтээгдэхүүнийг сонгодог тийм юм л харьцангуй гайгүй. Яг нэг тогтоогдох гэдэг юм уу те танигдах гэдэг утгаараа бас нэр одоо маркетинг
өргөн цар хүрээтэй хийж байгаа нөхцөлд бол тэр бол хоногших хөстөө тим нэр catchy catchy тэ ялангуяа нэг Америкийн зах зээл дээр яж байгаа бол тэр нэр маань бол бас яг одоо жоохон тодорхой хэмжээнд localized ч гэдэг юм уу Америк дуу маягийн тим дутлахтай байвал зүгээр л ах л та. Гэхдээ биднээсээ хувьд бол энэ нэр маань бол яг эхлээд ингээд явж байгаа та. Яг энийг одоо сонгоцсон. Яг хүмүүс ер нь бол одоо бас rebranding хийх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэ. Энийг бол яг уу тэ мэдээтэй бол бас санал нийлж л байгаа юм л та. Яг ингээд дуудлахын дээр бол энд бол нэг асуудал үүсдэх юм аа. Хүмүүсээр ингээд айгүй хилүүлж үзсэн. Тэр үг гоона гэхэл ингээд хилтгэлтэй. Гэхдээ ер нь бол жоохон хайр хэлний тэ нэг тийм юу болчихж байгаа учраас солих хэрэгтэй байна гэдэг бол юу бол байгаа. Одоо ребрендинг хийн. Ялангуяа манайх чинь ингээд нэг дараа дараагийн шат руугаа орох гэдэг нь шүү дээ. Жоохон болж өгвөл ингээд масс маркетинг хийх чиглэл рүү орох гэдэг нь. Өмнө нь бол ерөнхийдөө бараг л ингээд шууд ингээд direct contact шууд ингэж холбогддог бизнес үүтгтэйгээ. Жоохон traditional маягаар явсан л да. Тэгжээч эхний ингээд нөгөө хэрэглэгчийн база бүрдүүлж л байгаа юм л да. Энэ үед бол нэр бол бас тийм 100% одоо юу гэдгийг тэр хүний худалдаа авахгүй байх нөхцөл юм уу болохгүй болоогүй. Ахаа. Тийм. Тийм ээ. За окей. За тэгвэл хоёлоо дараагийн сэдвээ нэг одоо Чикагод офис бранч нэгэд хэр хугацаа өнгөрч байгаа юм? 2 жил гарсан болж байна. 2 жил. 2 жил 4 сар. Ага тэгвэл одоо яг сонсогчд байна яг асуугаасаа гэж сонирхож иж магадгүй ер нь Америкийн нэгдсэн улсад компани байгуулад нэг үйл ажиллагаа явуулаад гэсэн үг шүү дээ нэг операшн ингээд явуулаад за тэнгуйс тэнд ингээд офис төрөөс компани байгуулах тэгээд хүн ингээд цалинжуулах за тэгингээ нэг хоол хүнс одоо дид бүтсэн юмуд нь явна шүү дээ тий. Зардал ер нь хит болд юм би. Тэгэл хүнжлийнхээр хөлөөж ийн гэдэг шиг байгаад л тааруулж амьдэрнэ шүү дээ. Тий, ер нь бол яг уу. Тий, Чикагог сонгосон бас нэг шалтгаан нь ерөнхийдөө стартап кост арай гайгүй. Энд бол бас бусд одоо баруун хэрэгмэргийн утх юм бол түрээс багтай хэрцэнгүү. Амжиргааны өртөг арай гайгүй. Тий. Ер нь бол тий хамгийн том зардлууд бол ер нь бол цалин түрээс л байдаг. Тэгэхээр урсгал одоо банк тогтмол гарч идэг тэр төрөөсөн зардлаараа баг байх юм байна гэдэг юм юу бол бас байсан. Тэгээд ерөнхийдөө бол манайх яг даунтаунд байрлалтай офстай. Бас яг байршлын үе жоохон ач холбогдол өгөөд ингээд энд бол ингээд сонгоод орсон. Ер нь бол зүгээр харьцуулаад хэлэхэд Улаанбаатар хотын А зэрэглэн гэдэг офстын үнэлгээтэй бол нэг хол зөрөхгүй. Тийм үү? Тэ. Аа. Босод одоо operations expense зардлууд ч гэсэн ер нь гайгүй юм ойрлцоо. Гайгүй. Тий. Яг хуу интернетийн төлбөр гэлтэхэд нэг сарын $150 төлдөг. Tog гэхэд нэг $50 төлдөг. Тэгээ үндс нь нөгөө юу хэрэглэн. Урсгал utility bill-үүд нь бол ингээд тэгээ түрээс гэл тэгэл ер нь яг хуу тогтмол зардлууд бол энэ болчин. За мэдээж нэмээд энэ дээр ч одоо тэгэл нөгөө supply office supply гэдэг ч одоо офисын хэрэгслүүд тэгээ цай кофе гэл ингээл иймэрхүү юмнууд бол урсгал зардлууд бол гараад явдаг. Тэгтээ харьцангуй усгай. Одоо нэг дажгүй одоо санаатай одоо амбицтэй ч юм. Манайх бол гайгүй вижнери одоо тийм захирал байлаа гэхэд би ямар хүмүүсээ аваад одоо хэдэн долларт очивол одоо Чикагод жил нэг амьдэрчих нэг үзээтэй байх бай. Ер нь бол яг бас ямархуу цаар үрэнд үйл ажиллагаа явуулах юм гэдгээсээ л нөгөө хүнчлийнхээ хэрээр хүлээж шинэ гэдэг шиг. Ер нь яг зүгээр юугаа бол нэг жилийн нэг $200,000 $200,000-$250,000 гэж төсөөлж ирсэн. Тэгээ эхний жилийн яг тэр нөгөө $200,000 бол хөрөнгө оруулагчаас анхны angel investor-ос тэгээд татаад тэгээд үйл ажиллагаагаа явуулсан. Тэгэхээр ер нь л нэг $200,000-$250,000 байхад офс аваа те нэг дөрвөлээ тавлаа болоод ч юм уу. Тэгээ үйл ажиллагаа явуулахад бол жил амьдэрчнэ. Тийм. Одоо бол яг гол production хөгжүүлэлт development хийж байгаа баг бол Монголд байдаг. Тийм Монголд байдаг. Монголд байдаг. Ер нь одоо яа тийм энэ чинь 12-оос 15 цагийн зөрүүт 10-аас 15 цаг чөлөө те. Ингээд цагийн зөрүүтэй хоёр газар шүү дээ. Тийм. Ингээд хол ремотоор ингээд ажиллахад ер нь давуу болон сул тал юу байна?
За яг энэ дээр бол тэгэл нөгөө нэг 15 оноос хойш хуу ингээл гэтгшээ гараад ремотер Монгол дахь багтайгаа ажиллаад явцсан болохоор энэ дээр бол нэг асуудал үүсдэггүй. Сүүлийн 7 жил баг бэлтгэгдсэн л гэсэн үг л дээ. Тэгээ ихэнх тохиолдолд бол яг жоохон оройтой сухах шаардлагатай болдог. Нөгөө хүмүүс маань бол яг Монголынхаа цагаар ажиллана шүү дээ. Тэгвэл би бол жишээ нь энд байгаа баг бол зарим тохиолдолд оройтох шаардлагатай болдог. За тэгээ тэр дундаа бол тэгэл нөгөө нэг юмний өвчөр сумны зин гэдэг шиг би өөрөөсөө жидэг те. Тэгэхээр оройтох бол хэв үзэгт л. Тийм л одоо энэ дээ. Ер нь бол ингээд нөгөө Asana гэдэг task management tool ашиглаад явчихаар бас арчсангүй амар болдог. Тийм. Тэгэл task management tool тэгээд одоо дотоод нөгөө messenger гэх юм уу? Slack ашиглаж байгаа одоо Telegram ашиглаж байгаа гэдэг юм. Энд дээр л ингээд communication харилцаа холбоогоо сайхан хэвийн ингээд аваа явчихад л ер нь болчихно дөө. Процесс түлүүдээ сайжруулад бүгдээрээ эзэмшчихэд бол болчихоор л гэдэг. Тий. Тэгэхгүй нэг тийм одоо дутагдaltaй тал бол гайгүй гэж одоо хэлэх гэдэг. Гайгүй гайгүй. Тий. Аа. Яг мэдээж нөгөө sorry. Үчлээрэ нөгөө юуны бас нөгөө цагийн зүрхэн шилтгаалаа зарим нэг мэдээллүүд хоцорч очих ч юм уу эсвэл одоо гэдэг нь тиймэрхүү байдал бол үүснэ л дээ. Яралтай засах ажил Монголд өглөө болохоос нааш шийдэгдэхгүй ч юм уу. Тиймэрхүү асуудлууд бол үүсч болно. Тий, тий. Тий. Мм. Монголд девелопер байх ер нь байлах үед одоо шалтгаан гэж ярих юм. Яг нь ойлгомжтой л сонсогдож байна л да. Тэгтээ та дахиад нэг тайлбарлал ер нь ягаад Монголоос девелопер одоо ажиллаулаад байна вэ? Да манай үндсэн багийн гишүүд компанид одоо гэх юм ингээд 6-аас дээш л ажиллаж байна л да. iOS developer маань бол одоо senior iOS developer маань компанид 9 жил ажиллаж байна. Эхэн үед бол цуг яваад гэсэн. Сингапур, Малайз зэрэг ч ингээд цуг л ингээд баг цуг амьдрал яваад 3 4 жил. Тэг яг хөө мэдээж тэг ингээд буцаад одоо тодорхой хэмжээний амьдрал зөхөх залуу хүн амьдрал зөхөөсөн ч гэдэг юм. Тэгээ Монголтөө ер нь суршиг гэсэн ийм хүсэлтэй тий. Тэгээд Монголосоо угаасаа ажиллахад бол ерөөсөө их асуудал үүсэхгүй штэ. Тэг девелоперуудын хувьд. Да яг хөө нэг дүгүрт юм. Хоёр дүгүрт болохоор юм чи нөгөө нэг бас нэг зардлын асуудал болоод байгаа юм л та. Ер нь бол болж өгөөл ингээд хүмүүсээ гадагшаага авч явах сонирхолтой л байдаг л та. Тэндээ ингээд суугаад хийх юм бол нэгдүгээрт орчноо мэдрээд ч гэдэг юм уу. Аа бас цагийн зүрх байхгүй болохоор одоо төрөмжийн бүтэемж дэвшлэн ч гэдэг юм уу. Ийм юм байдаг л та. Гэхдээ шууд одоо тэр утгаар зардлаа өсгөж бас болтгоо. Тэгэхээр одоохондоо бол манай багийнхан Монголд байгаа. Аа ер нь бол наашлна гэсэн юм төлөвлөгөөтэй. Нэгэнт одоо эгүүлэн компани соёл руу орсон юм чинь би нэг YouTube үзчихсэн чинь нэг юм видеонууд байгаад байхгүй. Ер нь танаа видеон дээр нэг юм цагтай холбоотой нэг юм одоо creative одоо стартап технологийн компани featured видео тийм байхыг би одоо хараад бол гайхаж байгаа юм л та. Ер нь энэ creative сэтгэлэр нь хаанаас хинээс гардаг юм бэ? Яагаад тэгж хийд юм бэ? Нөгөө нэг 3 минут гэдэг видеоны талаар ярьж байна тий. Тий, тий, тий. Тий. А энийг болохоор нөгөө манай энд одоо хамтрагч Чингис гэж зүйлөө байгаа. Америкт өсөх олон жил амьдарч байгаа. А өөрөө бол бас ерөнхийдөө тийм креатив сэтгэлгээ сайтай. Бас өөрөө тодорхой хэмжээний бас нэг онлайн шоуг хийгээд Монгол медиа энтер гэдэг юм хийжсэн. Хийдэг. Тий. Сошиалд аюу итэхтэй. Миний ерөөсөө эсрэг одоо зан характертай хүн баггүй. Тэгээд энэ юуг бол Чингис бас бүх одоо санааг нь гаргасан. Одоо биднээс энэ видеог ингээд бичээ сууж байгаа залуу маань тэр видеог хийсэн, эдит хийсэн Ихэн Баяр гэдэг залуу байгаа. Америкт яг энэ Чикагод ажиллаж амьдэрдэг. Тэгээд яг энэ хоёр үнэ л одоо энэ creative. Нэг нь одоо санаагаа гаргаад нөгөө айх тэр хүчтэй мессеж гаргаж ирж яриад нөгөөх нь ингээд аюу гай чанартай эвлүүлэг зураг дүрс авалтаа хийгээд тэндээс гарсан юм юу л да. А зүгээр өгөх гэсэн мессеж нь болохоор цаг хугацаа өөр айгүй үнэтэй байна. Ер нь бас тэгээд дээрэс нь Америкт бол бүх юм хурцтай байдаг юм байна. Хурдан явах хэрэгтэй юм байна гэдэг иймийг л юм их тоо. Залуучууд жоохон удаад байгаа юм шиг та тий. Тэгээд жоохон одоо жоохон ер нь бол бас яагаарэ явъя л гэж ингэж уриалах гал га санаа байхгүй. Ер нь цаг хугацаа ч үнэтэй байгаад байна шүү дээ. Жоохон урттай байцгаая, хөдөлгөө явъя тий. Гэхдээ тэгэл яг нь Америкт ирсэн учраас Америк чинь юм байд юм байна гэхэл нэг тийм
тодорхой мессежүүдийг өгсөн. Энэ бол indirect. Яг компани сурчлага юу ингээл юу гэдгийг гарч ирэл. Манай компани гэдэг ийм мэд юу бол байгаагүй. Араас нь бол ихтэй гарсан гэсэн. Компани. Тэр дэхтэй миний одоо асуух ч байгаа гол асуулт нь юун дээр ирэх вэ гэхэлэр ер нь яг тиймэрхүү creativity mind ч гэдэг юм уу? Тиймэрхүү production яг компани өсөлт progress-ээр хэрэг болох, яагаад хэрэг болох шаардлагатай вэ? Би болдгийм бэ гэж би одоо асуух гэдэг. Аа. За энэ асуултанд болохоор би яарэ хариулж хүрэх юм шиг байна. Яг хөө зүгээр яг энэ одоо сэтэл нь бол угсаа л ер нь яг хөө зүгээр ганц зоригтой. Энэ цаг хугацаа гэдэг үнтэй байна. Бүгдээрээ ер нь жоо хурдан явъя. Тэгсэн email message-ийг өгөхийг зорьсон. Тэгээд дээрэс нь нөгөө нэг үндсэн нөгөө хөгжүүлж байгаа бүтээгдэхүүн маань өөрөө бас цагийн менежменттэй холбоотой. Тэгээ энэ хоёртойгоо уяал ингээл энэ creative video гаргаж ирсэн. Ерөнхийдөө яг хөө зүгээр одоо бол яг ингээд нэг стартап одоо технологийн стартапын CEO ч юм уу гол одоо хүмүүс чинь сошиал дээр айгүй их төвтэй байх шаардлагатай болсон л байна л да. Энэ бол бас тодорхой хэмжээний creativity шаарддаг. Энэ mass таалагдчихж одоо хөрөнгө оруулалт татах тийм. Энэ гол түлхэс болдгийн болов гэж үзээд байгаа юм л да. Тэгэхээр яг миний зүгээр өөрийн бодлоор бол ийм creative байдал чинь нэгдүгээрт олон нийтэд ингээд одоо өөрсдөө таниулахад их хэрэгтэй юм байна. Хоёрдугаарт ингэж олон хүн танигдсанаараа технологийн компани хамгийн гол хэрэгцээ болох хөрөнгө оруулалтыг бас татах сувгууд, боломжууд арай илүү нэмэгдэх юм байна гэдэг ийм л ойлголттой байна л да. Аха, тийм ээ. Одоо Америкт бол компаниуд ер нь зүгээр тийм хандлагатай болсон байна уу? Одоо шаардлагатай хүмүүсийн хийж байгаа компаниуд л гэж би асууя л да. Одоо захирал нь одоо яадаг креатив одоо түрүүний таны хэлсэн шиг ерөнхийдөө хандлагатай. Ер нь Elon Musk ч гэдэг Twitter дээр нэг мессеж тавиал тэгэл яадаг үлээ тэ. Одоо Twitter дээр твит ингээд хийсээр байгаа л одоо Twitter-ыг бодлоод авчлаа шүү дээ. Ер нь бол тэ дилд хүрсэн гэж тохиролцоонд хүрсэн гэж ойлгож. Тэгвэл тэгэл одоо юу гэдгийг нэг ингээд за жишээ нь одоо Uber-ийн түүх одоо юу гэдгийг одоо WeWork-ийн түүх одоо кино болоод эхэлсэн. Тэг ингээд харж байхад тэр founder-ууд маань бол угаасаа тийм одоо яг нөгөө Uber-ийн одоо founder-ийн хувьд бол нэг тийм медиад нэг тийм татаа ханддгүй ч гэдгийг нээлттэй байх албгүй өнтер гэж ярьж ирсэнээ сүултээ нөгөө медиагийнх нь нөгөө хүлээж авал те. Ер нь медиагийнх нь таалагдах хэрэгтэй гэдгтээ санал нэгтсэн ч юм уу те. Хин нөгөө нэг хин бол одоо WeWork-ийн үүсгэн байгуулагч бол бас юу main media гэж нэрлэдэг байгаа том одоо телевизийн сувгуудаар орох бүр ингээд дуртай ч байдаг юм. Тэгээ энэ бол энэ яг энэ зах зээлийнх нь тэгээд шаардлага байх шиг байна л да. Тэгэхээр CEO founder-ууд бол ер нь жоохон social болон media presence өндөртэй байх хэрэгтэй байна гэж бол харж байгаа. Аа тийм ээ. За тэгвэл одоо ойлоо краудфандингтай холбоотой нэг асуулт байна. Одоо өнгөрсөн жил та бас анзаарсан бол одоо өвлөөс өмнө шүү дээ тийм Монголд бол нэг coin гэдэг юм аар чинь бол айгүй их одоо мөнгө босцоосан байхгүй одоо бизнесүүд нэг хүн гарч ирэл өө манайх стийн тасарцсан бизнес модель оо манай технологийн баг бол супер тимтэй гэвэл ер нь бол ингээ алах гээд байгаа байхгүй юу тэгээд 60 хэдэнд одоо төсөл гинт ингээ гараад ирсэн яг хуу аль нэг нь одоо онцлогоо өгч гэсэндээ ер нь зүгээр байж болохгүй шүү дээ одоо зүгээр ингээ логикийн хувьд бол тэр ингээ зэрэг оршин тогтчих болохгүй ер нь одоо олон нийтээс нэгэнт одоо краудфандинг босч ер нь ягаад одоо Монголоос босгож байгаа вэ гэдээ ягаад тэгэхээр одоо бол ингээ анзаараад байгаа хүмүүс амар их хардлт ихтэй болсон байгаа тоххой тэрэн дээр та нэг хамгаалаад нэг хариулаач за хэлгэх Яг coin бол яг одоо юу гэдгийг цаг хугацааны шаардлагаар гэх юм уу да. Ер нь бол энэ яг энэ дэлхийд энэ coin гэдэг юм чинь үсэд те маркетинг л ингээд давалгаалуулаад явж байгаа л Монголд сая өнгөрсөн жил давалгаалцсан байхгүй. Энэ дээр бол тодорхой улсууд бас айгүй тийм сайн түлхэц болж өгсөн. Дингүүт л нараараасаа бум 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 гэл. Яг үнийг хэлэхэд манайх ч гэсэн бас бүлэн coin гэд гарах гэж оролдсон. Тэгтээ бол яг нөгөө хуулийн юунаас амжаагүй ч гэдэг юм уу жоохон скептикл байсан яг үнэндээ яг юу болоод байна те тэнгуүтэ ингээл ер нь бол яг хоо энийг бол зүгээр юу гэж харсан гэхээр нөгөө хөрөнгө оруулалт татах нэг боломж юм байна л гэж харсан тэрнээс ус нөгөө нэг 10 20 x гээд гарчих гэдэг ойлголт бол угсаа байгаагүй
Тэгээд технологийн компанийн хувьд бас биднес боломжтой юм ба штэ. Тэ? Ер нь зарим хүмүүс таанар л ихгүй бол хийх юм их юм ч гэдэг юм жоохон шүрөвтэй гэх юм уу да тэ. Тэгээд ер нь л яг coin тийм гэх юм бол хийсэн. Энийг бол нэг тийм буруу үзэгдэл гэж бол би бол бас хэлэхгүй. Өөрөө ингээд нэг гарах оролдлого хийсэн дэч биш. Ер нь бол яг ямар ч одоо нэг юм одоо юу гэдэг юм давлгаа үүсгэхэд тэн дээр бол хөөсрөл заавал байж дээ. Тэгээ энэний ард бол одоо юу гэдэг юм хоцсон нь байна, хожигдсон нь байна те. Одоо их мөнгөөс ашиг хийсэн нь байна, алдсан нь байна. Энэ бол яг үхээр яг л одоо тэгээд тухайн одоо хүний одоо гаргаж байгаа шийдвэрч юм. Яг бас нэг буруу шийдвэр гаргацсан одоо уучлаарай таны хогшуудыг гэж хэлэх юм уу хач гисэн. Энэ бол зөвхөн Монголд болоод байгаа үзэгдэл бас биш байхгүй юу. Тэгэхээр хэрвээ энэ дэлхий дээр оршин тогтнож байгаа бол дээрэс нь яг одоо юу гэдэг юм интернет энэ юмд айгуу тийм нээлттэй байгаа хүмүүс бол энд ингээд өөрөө ирэхгүй л нэгдчихэж байгаа. Зөвхөн Монголд болж байгаа асуудал шээ. Америкт ч гэсэн энэ хөсрөлт 2017 онд явагдаад өдөрт одоо бараг ер нь хэдэн мянган coin гарч ирсэн. Токенууд гараад тий. Тэнгүүт эн чинь нөгөө хөл ирэх зүгээр ингээд чангалаад. Одоо бол энд бол ерөнхийдөө нөгөө крипто арилжаа хийх одоо дэд одоо тэр юу гэдгийг экосистем болон хөл ирэх зүйн орчин нь бол хэрцэнгүү тогтцсон. Гэхдээ ер нь бол эднүүс ч гэсэн үлэн зөвшөөрөд байгаа шүү дээ. 100% хянах боломжгүй байна. Ер нь бол эн нөгөө нэг яг одоо удалж байгаа хүмүүсийн хэрэгцээнд дэр суурилж байгаа учраас ч гэдэг. Тэгэнгүүт одоо манай нөгөө нэг бас ус харцангуу урдан гэх юм уу шийдвэр гаргасан ч гэж бодоод байгаа юм. Ер нь бол яг бас ингээд шаардлага байсан шүү дээ. Клиент ингээд хөсрөөл ирэхэр чинь бас тэ одоо нөгөө хүмүүс чинь ингээд аягүй ихээр ороод тэг алдаад ирэхэр яадгүй ихээр нөгөө сингац буруутгаал одоо ч гэдэг юм уу ийм л юунаас л одоо бас тодорхой хэмжээний сэргийлж их юм уу шийдвэр гаргасан байна. Аа. Тэгэхээр яг уу энэ одоо койны юуг бол яг нэг тийм одоо хөрөнгө оруулалт татах нэг боломж юм байна л гэж харсан. Тэрнээс биш бол түрүү хэлсэн их өндөр ашиг хийчих гэдэг юм уу яагагүй. А уул нь бол манай хувьд бол яг ингээд технологийн компани цаашаа энэ технологи хөгжүүлээд явна. Америкийн зах зээлээр гарсан гэдэг ийм одоо бодит бизнес гэдэг ийм одоо justification бол байгаа. Гэхдээ энийг бол нэг төлөхэйгүй. А зөвхөн дараагийн хэсэгт нь бол краудфандинг гэдгийг яагаад хийх хэсэн юм бэ гэдэг. Тэгээ Монгол руугаа яагаад хийх хэсэн юм бэ гэж байна шүү дээ, тэ. А энэ дэр бол яг уу биднүүсийн reach гэдэг одоо бидүүс хинт хүрч чадах уу гэхэр мэдээж монголчуудтай илүү хүрч илүү ойлгуул чадна. Америкт ирээд одоо эсвэл аль нэгэн өөр газар очиод монгол компани юм хийж гэн гэдэг ингээд мянга яриад бол тоохгүй штэ. Нэгдүгээр штэ. А хоёрдугаарт энд ирээд гэх юм да висэ нартаа уулзаад явж байхад таних дотоодосоо буюу яг ингээд монголчуудаасаа ч гэдэг юм уу эх орносоо эдэн төрөний одоо хөрөнгө оруулалт татсан юм бэ гэдэг ийм асуулт бол ер нь жижигүри асуулт шиг явдаг л та. А гадны одоо солон, Синга, Малайзийн зах зээл дээр ажилласан чинь бол их хамаагүй. Орлого олсон юм уу те? Окей. А гэхдээ Монголосоо та нар хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт тусгасан бэ гэдэг ийм асуулт явдаг. За энэ дээр бол яг хуу 1-2 хүнтэй хандаж ч юм уу ингэж одоо явж ирснаас ингээ краудфандинг байдлаар олон нийтэд нээлттэй гэж. Одоо энэ ингээд манай зорилгыг ингээд ойлгоод дэмжих энэ одоо community юм да. Энэ лүгэ хандыг гэсэн зорилгын үүднээс краудфандингийг үсгэсэн. Тэгээд түрүү хэлсэн хүмүүс үл цаг хүлээж аваад гэх юм да. Ер нь итгэж найдаж бас дэрэс нэмээд манай энэ үйл ажиллагааг дэмжиж гэж их оролцож байгаа хүмүүс байх шиг санагдсан. Тэгээд эхний зорилго маань биелчихэж байгаа юм л да. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр манайд одоо сая ингээд хөвцөө авч оролцож байгаа хүмүүс одоо нэгдүгürt манай үнэлгээ хүлэн зөвшөөрөөд компани үнэлгээ хүлэн зөвшөөрөөд манай нөгөө талдаа бол манай компани үнэлгээ баталгаажчихж байгаа гэсэн үг болж байгаа. Олон хүн багтсмаа энэ олон хүн ч нэг хүлэн зөвшөөрсөн байж тээ гэд энд ингээд висит ярих нь шүү дээ. Тэ. Манай компани үнэлгээ бол ингээд тогтцоо. Одоо ийм хэмжээний өрөнгө оруулагч нар ингээд ороод ирсэн ч гэдэг. Яг нэг ийм байгаа тийм. Аха. Ингээд базаа тайлбарлал ингээд болохоор нөө та миний ойлгоцыг зөв үү буруу юу залруулаарай. Одоо дараагийн шат руу гараад одоо Америкийн том визитэй уулзаад ингээд степ степээр өсөд явна шүү дээ. Тэгэнгүүт нөгөө асуулт нь болохоор нь одоо эх орны хүмүүс ч одоо монгол хүмүүс ч таад итгээгүй бол би яаж итгэх юм бэ гэдэг асуулт тавиад ирэх гэсэн үг үү? Ерөөсөл тэр. Ахаа. Тэгээ айгуугой бацаа илчлээ шүү дээ. Ахаа.
Тэгэнгүүт ер нь бол зүгээр санаа нь бол би зүгээр ингэж явах гэдэг юм л да. Одоо нэгэд адилхан одоо IT-ийн салбарт ажиллаж байгаа. Одоо тэр одоо хөрөнгийг одоо их мөнгө босгохоос илүүтэйгээр аль болох олон хүн ийшээ итгээд community хүчтэй бүрдүүлчихвэл энэ бол асар том ялалт гэж үзэх юм байна. Тий, энэ бол манай гол зорилго байсан. Энэ зорилготой ч хүрчлээ. Тий. Тэгэхээр бол ер нь маш том алхам. Тийм ээ, тий. За тэгвэл мэдээж одоо хөрөнгө оруулсан хүн одоо сонсож ийж магадгүй. Хөрөнгө оруулагчдийнхээ өмнө яг юуг нотолж ийж одоо ялцсан гэж үзэх юм бэ? Одоо таны фаундер хүний хувьд уул ярай нь юу вэ? Яг хоо ерөнхийдөө бол мэдээж амжилттай ажиллах ёстой гэдэг үүрэг амлалтаа бол авчиж байгаа юм л та. Хариуцлага байна тий. Энэ одоо зөвхөн төр биднес ингээд ийм борлуулалт хийгээд ийм байдлаар одоо юу гэдгийг үйл ажиллагаагаа тэлээд ингээд танд эргүүлээд нөхөрөнгө оруулалт хийж өгөөж өгнө гэдэг амлалтаа өгсөн байж байгаа шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр нь биднес тэр амлалтанд хүрэх ёстой гэдэг маш сайн ойлгож байгаа. Тэрийг бол яг одоо зорилгоо болгож байгаа. Нэгдүгээр нь. Хоёрдугаар нь болохоор ерөнхийдөө ингээд гадагшаага гарах одоо үндсэн гол зорилго маань бол энэ Монгол одоо энэ одоо IT-ийн компани олон улсын зах зээл дээр амжилттай гарчих юмсан гэдэг ийм амбиц яваад байгаа байхгүй юу. Тэгээ амжилттай гарна гэдэг чинь яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр за яг уу технологийн компанийн хувьд бол хоёр одоо боломж байна шүү дээ. Нэг нь бол одоо гэдгийн гайгүй ингээд product хийж явж байгаад үнэлгээг өсгөж явж ирсэн ингээд зараад exit хийх боломж байдаг. Энэ бол нэг боломж гэж харж байгаа. За хоёрдугаарт бол мэдээж unicorn болно гэж дарьж шүү дээ. Хэрвээ энд IPO хийчих юм бол тэгэл unicorn болчихно. Ер нь бол тээ. Тэхийн тулд нөгөө нэг амар гоё sexy mixy product ч юм уу тийм ч байх шүү дээ. Гэтэл яг өнөөдрийн хувьд бол биднүүсийн хувьд яг юу үнэндээ бол яг тийм хэмжээнд scale хийх боломж байхгүй байна гэж үзэж байгаа. Тэгээ цаг хугацаа орох ч гэсэн эхний хэлжинд яг одоо энэ аваад явж байгаа энэ бүтээгдэхүүн энэ онлайн booking платформо одоо тэгээ платформын хэмжээнд хөгжүүлнэ гэж яриад байгаа шүү дээ. Одоо фичрүүдийн нэмээд тий монетайз хийх боломжуудаа улам нэмсээр байгаад компанийн үнэлгээг л аягүй сайн өсгөх гэдэг юм. Америкт бол тэднээс тэрийг бол аягүй сайн хийж чаддаг гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зах зээл дээр нь ирсэн учраас энд бас суралцах юм их байна. Эднүүсийн загвараар л явчих юмсан гэдэг ойлголт. Тэгэхээр нөгөө нэг step by step явах хэрэгтэй болчиход байна шүү дээ. Энд бол яг хөөхөр мэдээж нөгөө юу гэдэг юм ингээд айгуу тийм оо AI ч юм уу ингээ инновацлог бүтээгдэхүүнтэй компани байлаа ч гэсэн шууд хөрөнгө оруулалт авах нь гэдэг ойлголт бол байхгүй. Оо хөрөнгө оруулагчид нар бол айгуу тийм сурцсан ерөөсөө. Э өдөрт бол оо 100 юу хүлээж авч байгаа шүү дээ. Клэкшн үү те. Жижиг үсээр нь ч гэсэн. Тэгээ амар тийм пики гэдэг ч одоо сонголт ихтэй болцсон. Тэгэхээр бол ер нь бол энэ дээр юу байна вэ гэхээр нэг ойлгосон юм бол за нэгдүгээр networking буюу одоо энэ нөгөө нэг тодорхой хэмжээний хүрээлэл рүү тодорхой хэмжээнд орох хэрэгтэй байна. А хоёрдугаарт бас нэг одоо юу гэдгийг ингээд нэг ороод ингээд хилцээр хийхэд те. А манай компани одоо нэг 10 сая долларын үнэлгээтэй. 10 сая долларыг яаж одоо батлах гэдэг юм гэхээр ингээд борлуулалт бол одоо 10 сая доллароооч гэдэг юм уу. Энэ бол нэгдүгээр үзүүл. А хоёрдугаарт юу гэдгийг за манай энэ эхний одоо орж ирж байгаа бүтээгдэхүүн 30 саяар зарагдаад exit хийцэн. Энэ ч нь бол одоо нөгөө амжилт байхгүй тий. Айгуу том үйл явдал одоо яваа тий. Тэр нөгөө портфолио энтерпренерийн хувьд бол портфолио. Тий. Тэгээ exit хийх гэдэг нь өөрөө бол нэг хийж байгаа юмаа зараад гарч байгаадаа гол нь биш бас айгуу том үйл л дээ. Тэгэхээр дараагийн хэлцэнд одоо 30 сая үнэлгээ хүргээд одоо тэр эдэр зарсан ч байдгийн тий. Тэнгүүт тэр хэмжээнийхээ өрөнгө оруулалтыг ер нь дахиад шууд татаж авах боломж нь ингээд баг ингээд автоматар нээгдэж байгаа юм шиг л санагдаад байна л да. Тий. Тэгэхээр ер нь бол нэг тийм одоо классик гэхүү энд нэг юм тогтцсон юм загварыг нэг тийм зөрчөд зөрөөд яваад байх бол боломж байхгүй. Эднүүсийн одоо зарчмаар хөгжиж гэсэн юм байна. Тийм ээ. За тэгвэл хоёлоо нэгэнт энэ сэдвээр олон улсын одоо энтерпренершип рүү орсон юм чинь таны хувийн одоо үзэж харсан зүйл рүү нэлээ. Бас хит хитэн зүйл ярилцээл гэж бодож байна л да. Ер нь одоо IT-ийн ч үт юм уу? За ингэж асуу ихлээд ер нь таны ярьж байгаа зүйл бол одоо яг энтерпренер талын одоо зүйл шүү дээ. Яг хүмүүс ингэ өөрсдөө энтерпренер гэж хэлүүлэх дурггүй бах ер нь бол би тэгж үздэг. Гэхдээ гол зүгээр санаа нь бол нэг юм асуудал ингэ шийтгэх гээд нь шүү дээ. Түүнээс одоо сайхан амьдрыг ивэл нэг газар сайхан ажиллаа хийгээл явж ямар байна шүү дээ ер нь. Нэг 10-аар авсан юм а 20-аар зараал дундаас нь ингэ нэг бензин аваад ундаг ч юм уу яадаг ч юм тэгэх гээд нь шүү дээ.
Ер нь entrepreneurship хийж байгаа хүмүүс яагаад заавал IT салбараар ихэвчлэн яваад байгаа юм бэ? Энийг та юу гэж боддгийг? Та болохоор нь IT-ийн биш хүн гэдэг чинь шүү дээ. Тий. Яг мэдээж нөгөө бийт бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэр ашигтай ажиллаж болно. Гэхдээ тэр чинь ингээд нөгөө логистикас хэсүүлэл цар хүрээгээд хийх одоо хязгаарлалт бол үүсчих болно. Яг IT-ийн бизнес маань өөрөө одоо юу гэдгийг айгүй өндөр рисктэй тэр хэмжээгээр бас их тийм айгүй өндөр өсөлтийг үзүүлж болно гэж боддог л доо. Тэгээд ерөнхийдөө бол яг уу за ингээд Монголоос одоо жишээ нь ирээдүйд ямар одоо бүтээгдэхүүнийг экспортлж болох юм бэ гэдгээр ерөөсөл оюуны ямар нэгэн одоо нэг хэл хязгаарын одоо лимитэйшн байхгүйгээр ч гэдэг юм уу. Ингээд явуулах боломжтой энэ нэг юм бүтээгдэхүүн ч бол Монгол хүний одоо энэ толгоноос оюунаас гарч байгаа энэ оюуны бүтээлүүд байна шүү дээ. Тэгэхээр IT-ийн хувьд бол харьцангуй илүү боломжтой гэж үздэг. Тэгэхгүй нөгөө нэг яг хэв зүгээр оюуны гэдэг юм уу одоо уур чадвар авиас шаардц одоо жүжигчд ч гэдэг юм уу энэ одоо юу ч юм бол бас арай л одоо соёлын ялгаанаас өсвөлээ л те ер нь бол жоох хэцүү шттэ. Аа тамирчид бол яг хэв мэдээж бас нэлээд боломжтой байдаг юм. Тэгээ олон улсын тэмцээнүүдэд чанартай оролцоод явах юм бол тухайн одоо яг спорт сонирхч хүрээлэлтэй ингээ танигддаг ч гэдэг юм. Зүгээр IT-ийн хувьд бол бас энэс илүү өргөн цэрвэрэд хүрэх боломжтой юм аа л гэж харагдав. Ямар нэгэн одоо ер нь бол нэг тийм хил хязгаарт баригдахгүй байх боломжтой. Тийм учраас бас өсөлтийг нь бодоод байгаа юм л да. Нэгэнт одоо ингээд хөлсөө урсгаал ингээд одоо гэдэг хамаг цагаа зарцуулаад явж байгаа юм бол илүү одоо том юмд хүрч болох шийдэл рүү ягаад орч болохгүй гэж. Тийм ээ. Та хэдийн хүртэл бутстрапер хийсэн юм одоо бутстрап хэрч багад ашигтай болох хүртэл гэдэг гэсэн үг шүү дээ. Тэр нь ингээдэр бол хувайсаа зардал гаргаад шийд юм уу? Бутстрап гэдэг. Бутстрапыг бол одоо хүртэл хийж байна. Аха. Тий, яг ингээд нөгөө нэг одоо Сингапурын зах зээл дээр ороход чинь яг хөрөнгө оруулагч хамтрагч байсан. Тэндээс эхлэлтийн зардал гараад явсан ч гэсэн ерөөдөө тэндээс олж байгаа орлого гэдэг юм уу? Тэрийгээрээ буцаага сангуулт хийгээд явдаг. Малайзийн зах зээл рүү орохдоо бас нөгөө Сингагаас олсон орлогоор л орж байгаа юм тий. Аа Малайзаас Америк руу орж ирэхдээ яг ихний хөрөнгө оруулалтаа татсан. Тэгээд дараад нь бол бас ингээд хоёр дахь жилдээ одоо бутстрап хийгээл ингээд явж ийн л та. Тий. Тий, ер нь бол бутстрапыг бол банк хийж байгаа. Ингээд явахаар ер нь бол survive бол нэлээд сайн хийж сурсан гэж бодож байгаа. Тий. Яг давуу тал юм уу, одоо муу тал юм уу сайн мэдэхгүй байна. Гэтэл ямар ч ихлээсэн яг гадны зах зээл дээр гарч ирээд бол ер нь бол нэг survive хийгээд явчих тийм чадвартай болсон. Аха. Ер нь тэр риск одоо яг founder хүний хувьд ер нь хідэн нас хүртэл одоо тэрийг даах чад боломжтой гэж үзт юм бол. Аа яг өөрийнхөө одоо зорилгот үнэхээр бат итгэлтэй тэгээд бас хэрэг хүрсэн одоо яг энэ зорьсондөө хүрнэ гэдэг одоо итгэл үнэмшил нь их байх юм бол тэр бол ингээд цаашаа яваад байж болно гэж үзэж байгаа юм л та. Аха. Тий. Тэгэхээр яг нэг насны хязгаарын төр бол бас тодорхой болохгүй байвал зүгээр байна. Ягаад тэгэхээр 40 насндаа ч одоо амжилтанд хүрсэн та тий. Ер нь бол нэг юм яваадсан мэт тий. Сүүлийн үеийн CEO нарын дундаж нас нь одоо 45 л 40-45 байна ч лөө. Тийм байдаг шээ. Тийм тий. Фаундеруудын ч гэдэг лөө тий. Тий. Аха. Одоо яг зүгээр миний хувийн хувьд одоо нэг ийм зүгээр бодол байгаад бодолч гэдэг юм айц ч гэдэг юм нэг стартап гэд нэг юм руу орчсон тэгээл нэг хүн чинь тэгээл хаяа бодно шүү дээ тий. Үеийнх нь бол айгүй сайхан яваад байгаа хөөхгүй одоо инстаграм стори үзэнгүүт чинь хүн чинь нэг одоо нөө дарклэн гэж ярьдэн шүү. Тэгээл өөрийнхөө амьдралыг хараа л оо юу ч хийгээд байгаа ингээл тий. Нэг тийм юм боддог. За тэгвэл би энийг зөвхөн шууд асуулт болгоод ивэч л да. Асууж танаас ер нь IT-ийн ч юм уу эсвэл одоо бизнес овнер фаундер хүмүүс чинь нэг тийм драматад дийдэггүй ер нь. Миний анзаарсаар үлдээх байхгүй. Одоо мэдээж одоо яг тэр нэг амьдрал нь ингээ бүтэн одоо struggle байдаг юм шиг байгаа toch. Ингээл тэгээд сүлдээ struggle-аар тэрийг нэг тийм юм чинээ тоохоо болчдөг. Тэгээд тэрийгээс нэгт ингээ яриад дээ. Би тэг өмнөх одоо ярилцсан хүмүүсээс эхлээд яг хуу монголчууд чинь нэг жоохон нэг драмасыг арт түмэн шүү дээ. Ер нь л тэг нэг жоохон зовлон зүдгүүрээр ярьж байгаа гэдэг юм гээд яаж иж байгаа л бултаал ингээ бизнес ажиллаа ингээ явьчдаг байхгүй. Тэнгүүд таны хувьд одоо founder замлалаас одоо яг гол бодогдож байгаа зүйлсээ яриач одоо яг turning point-ууд нь яг юу байсан юм бэ? Нэгэд тавьсан зорилго байгаа. Яг энэ бас нэг хууны өөрийнх нь зан характертай холбоотой гэж магадгүй юм л та. Би бол яг ийм энийг ингээд
зорилгоо тавьчихсан. Тэрэндээ ингээд тууштай явах нэг бас нэг яг хоо жоохон чадвар байх шиг байгаа юм. Нэгдүгээр та хоёрдугаар та энэ одоо юу гэх юм гэт одоо хамт ажиллаж байгаа баг хамт олны чинь бас нэг ихтгэл үнэмшил байна тий. Энэ ер нь яг үннийг хэлэхэд бол манад ажиллаж байгаа инженерүүд 10 гаруй жил яг энэ өөр өөрийнхөө хийж байгаа чиглэлээр явцсан. Манай дизайнер гэдэг чинь яг UI UX чиглэлээр ингээд дагнаад яг одоо веб апын дизайн зурдаг дагн шийдэгч гэдэг юм уу. Энэ чадвартай улсууд яг ингээд өөр газар бол мэдээж санал тавьж байгаа. Ажлын санал бол тавьж байгаа. Тавьдаг. Гэтэл яг хоо миний одоо нэг ингээд зорж байгаа зорилгот тодорхой хэмжээний одоо юу гэдгийг ач холбогдол бол өгөөд надад одоо жишээ нь жоохон ихтгэл хүлээлгэсэн гэсэн үг шүү дээ. Тэгээ явж байгаа учраас бас эн чинь одоо зөвхөн миний одоо юу биш болчихж байгаа юм л да. Одоо зорилго гэх юм уу. Тэгэхээр дээрээс нь бас ингээд тодорхой хэмжээний мэдээж хөрөнгө оруулалтуудыг авч байгаа. Энэ хүмүүсийн чинь одоо ихтгэл одоо бас хариуцлага байна шүү дээ. Тэр чинь бол бас нэлээд том одоо мотивац гэх юм да болж өгч байгаа юм. Тэгээд ер нь бол урам өгдөг хүмүүс бас их байдаг. Тэгээд энүүгээр л тижээгдчихэл ингээл яваад байгаа юм л да. Тэрнээс ч зарим үед чинь бас бодсон шүү дээ. Квенер би одоо яг юу хийгээд яваад байгаа юм те. Зарим үед чинь ингээд нэг унах үе байна л да. Сэтгэл санааны хувьд ч гэсэн те. Мэдээж энэ чинь struggle bank хийгээл яваад ахар чинь хүн л юм чинь тэгээд нөгөө бокс чинь ингээл толгоо руугаа байнга нүдүүлээд байвал ямар байх ойлгомжтой шүү дээ. Тийм struggle бол байдаг. Гэхдээ тэрийгэ бол давж гарч чадж байгаа нь бол миний өөрийн нэг жоохон чадвар юм уу даа л гэж харж байна. Тэрнээс биш жоохон шинтрэмтгэй тийм хүн байсан бол одоо л ийм бог алхчихсан байна. Та өмнөх одоо бас ойл уулзалтаар та нэг point хэлжсэн. IT-ийн компаниуд яг ингээ Монголд бол төрүүлээ шүү дээ 300 CAS-ийн програм байгаа гэдэг. Одоо яг буурсан л баг. Ягаад долон гарсан гэхээр нэг хэсэг чинь нөө E-баримт гарч ирээ. Бүгд нэг юм юутэй болох хэвээр гээд бөөнөрөө нэг шахагдсан шүү дээ. Тэгээд баг ингээ компанич шиг ингээ туу хүмүүс хүртэл ингээ програм хийгээл гаргаад зараад байдаг гэсэн. Тэнгүүд яг ингээл янгуц нэг Улаанбаатар хот нэг 1.5 сая мөнтэй за нэг төлбөр одоо яг бизнесийн одоо харилцаанд орох чадамжтай нэг 700 мянга ч юм ингээ жижигхэн газар л ингээ үзээд байдаг те бөөнөр. Тэгээд эгүүлэнгийн хувьд бол угаасаа анхнаасаа ч баг Монгол гэж бодоогүй юм шиг байна гэж би зүгээр ойлгосон байхгүй шууд ингээд гараа явчих гэдэг. Тий. Гараа явчих гэ, тий. Тэгээд эрт гарч ивэл сайн гэдгсэн. Аха. Гарахтаа ер нь хэр ихтэлтэй байсан. Ямар ч гэсэн одоо үзээд алтыг гэж утсан юм уу эсвэл үзээд авъя гэж утсан юм уу? Ер нь бол тэгэл үзээд авъя гэдэг л зорилгоо тань л та. Тий. Сингапурыг сонгосон бас тэнд чинь бол нэг өсөлтхан байна л та. Америкт шууд очиод чадахгүй гэж утсан. Хол байна, тий. Тэгээ ер нь бол шууд одоо зэрэг зах зээл дээр бол гарч чадахгүй байх гэж үзсэн. Тэгэхээр арай ойрхоноор нь. Тэгээ дээрэс нь одоо Аз хүн гэдэг утгаараа Азтай бас нэг тодорхой хэмжээний амжилтанд хүрэх болох нь үү гэдгийг үзье гэж тэгжил зорж явсан л та. Аа. Ер нь бол одоо Улаанбаатарт байгаа компани дэлгэжсэн эрт гарч ивэл сайн гэдэг таныг дэлгэрүүлээд нэг яриач. Одоо сэтэлжүүлэх үүднээс. Аа. Гэхдээ яг зах зээлээ голсондоо ч биш. Ер нь бол одоо юу гэдгийг Монголд бол ингээд яг тэр нэг төрөний хэлсэн тэр e-баримтын үеэр чинь л нэг мэдсэн чинь л мангар болон компани болцсон тий. Тэгээ тийм нөхцөлөд л үүсдэг ч гэдэг юм уу. Өршөлтөө жижиг зах зээл тэр хоорондоо өршөлтөд байснаас ер нь гадагшаа гараад явж ивэл цаг очиж штэ гэж хэлмээр байна. Тий. Нэгэнт одоо цагаа зарцуулах гэж байгаа бол арай илүү одоо юу гэдгийг ачаал аваад риск аваад ерэн гарч исэн дээр шүү дээ. Ерэн гадагшаа гарна гэж зорж байгаа бол эртхэн гараарай л. Яагаад тэгж хэлээд байгаа юм гэхээр тухайн ингээд гадны зах зээл дээр альч зах зээл нь байсан гэсэн очиод заавал шинэ орчин руу ороо, шинэ юмс форно. Дараа дараагийн зах зээлдээ бэлтгэгдэн тэ. Тэгж ингэж одоо өөрийгөө ингээд бэлдэх хугацаа ч нөөрө шаардлагатай. Тийм учраас одоо ер нь бол эртхэн шиг гараад үзхийгээ үзэх юм аа үзээ. Тэгээ явсан цаг очив шүү гэт юм да. Зарим хүмүүс бол жоохон эсрэг бодолтой байгаа гэж магадгүй. Монголдоо ингээд бүх юм аявуугаа ойлгочоод доктортой болчоод бүх юм айдгаа авдртай хийчээд ингээд гарах хэрэгтэй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ гэж хэлж магадгүй. Тэгвэл цаг хугацаа ч аягүй хурдан өнгөртөө учраас нэг итгэхэд яг Монголдоо нэг юм хийсэр байгаа л 5 жил болцсон л байгаа шүү дээ. Яг үнэндээ бол. Тэгээд яг гарцсан байноу гэхээр бас байхгүй. Яг одоо гарахд бэлэн юм уу гэхээр бас байхгүй.
тийм л байгаад байна л гэж бодоод байгаа юм л та. Одоо л бас гэхдээ яг манай салбарын хувьдээс нэлээд итгэцэлтэй өгч байгаа. Хоорондоо нэгдлүүд нэгдэж байгаа байдлууд бас хөрөнгө оруулалтаараа ч гэсэн бас нэг нэгдэж байгаа юм шиг ингээд надад санагдаад байгаа л та. Тэгээ хоорондоо бас нэг жоохон уялдаа холбоотой ажиллаад гадагшаа гарах бүтээгдэхүүн дээр олоолаа нийлж ажил бол уулна. Бас их гоё л санагдаад байгаа юм л та. Нэг компани ингээд хүний нөөцийн одоо энэ чинь айгүй юу таав штэ хязгаарлагдмал гэх юм да. Ялангуяа нөгөө хөгжүүлэгч нар бол Монголоос бол болоход бас хэцүү. Ер нь бол шортэж буюу хомсдол үүссэн ийм салбар штэ ажиллах. Тэгэхээр одоо юу гэдгийг нэг зорилго тавиад юу гэдгийг нэгнийхээ бүтээгдэхүүнийг дэмжиад эсвэл дундаасаа ч юм уу амаагүй нэг ийм бүтээгдэхүүн концепт гаргаад гэхдээ тэрийгэ зүгээр Монголдоо ярь сууж байгаа биш болж өгөө л одоо юу гэдгийг яваад ингээд хийвэл бас уулын биднэрт боломж байж тэл гэж боддгоо штэ. Яг гарах үед бол одоо мэдээж бол айгүй их бол мөнгө байхгүй штэ тий. За хэр удаан амьдрахыг бол мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн одоо болондоо гэдэг тийм итгэлээр гардаг юм альсгүй бол яг тодорхой хэмжээний риск кармалчаад одоо энэ Монголд нэг тодорхой хэмжээний банктай болчоод гардаг юм уу? Ер нь тэр момент ямар байд юм бэ? Ер нь бол яг риск гарахгүй бол гадагшаа гарч чадахгүй л дээ. Ер нь бол риск байх болондоо л гэж гарна шүү дээ. Тэгэхээр яг Монголдоо бас нэг одоо манайх чинь яг нэг эгүүлэн ухаалаг гэсэн систем бол бас тодорхой 8 жил орчим үйл ажиллагаа явуулж байна. Өөрийгөө аваа явуулдаг болсон байхгүй. Тэгэхээр тэр чинь бол бас их. Тэгээ нэг тодорхой хэмжээний ус нэг ногдлаа шиг ч юм уу. Аа нэг хэмжиргааны зардал нэмэлт хэмжээний юм хаяа авнаа. Тэгэхээр бас болоод идэх байхгүй. Тийм ээ. Тэгээд оцсон зах зээл дээрээ нөгөө нэг борлуулалт хийгээд тодорхой хэмжээний монетайз хийгээд ер нь бол түрүү хэлсэн. Survive-ийгээс урчсан. Наадт бол бүр айгүй comfortable буюу айгүй нэг сүлийн үед жоохон тухтай л болцсон л байсан л да. Сардаа нэг хэдэн борлуулалт хийчихэд л тэгэл зардал өртөг багтаа учраас тажгүй ингээ байгаад байдаг. Гэтэл тэнд ингэж удаан суугаад байхыг юу өсөөгөө. Цаашаа зориглог байгаа учраас улам л ахиад байдаг. Аа яа нэг тэгж боддөг шүү дээ. За би одоо ер нь хаа хүрээ зогсох юм бэ гэд. Өрөөсөө ахичих болох те. Ул нь л ингээд нэг жоохон тогтмоор байна шүү дээ. Тэгсэн чинь л болом л урагшлах гээд байдаг. Аа. Тийм ээ. Одоо манай подкастын үндсэн одоо агуулга философи гэдэг юм уу? Тэр нь яг ингээд зочдуудын ярьж байгааг үзэхэд бол нэг баян болчих гэж бизнес хийдэг юм бол угаасаа байхгүй байгаа. Нэг асуудал шийдчихээ. За болчгүй л одоо захиурийн хөндө одоо за байг гэхэд Сингапурт яг хүмүүсийн асуудлыг шийдчихээ гэдэг гэж байгаа шүү дээ. Аа тэр нь мөнгөтэй бол гэдэг нь бол дараагийн зүгээр асуудлах мэдээж одоо бизнес хэмжин бол ашигтай л ажиллах хэвээр. Тэгэнгүүт ерөөсөө нэг байнгын ингээд давтагдчих асуудаг нэг тийм асуулт байгаа тоггүй. Монголчууд ер нь чадах юм уу? Яг үнэнгээсээ одоо чадчих штеп гэж хариулчих удаа. Гэтэе ер нь хідэн хөв одоо итгэл нилээ одоо специфик дэлгэрэнгүй одоо хариулт бол чадах уу яаж чадах юм бэ? Зөвлөмж өгөөч. А энэ дэр бол бид нөгөө өөрийнхөө л одоо бодлыг хуваалцъя. Тий, өөр юм бодлоос тий. Аа, ер нь бол биднэрт боломж байгаа шүү дээ. Манай IT-ийнхэн одоо хөгжүүлэгч нар өөрсдөө айгүй чадвартай. Эмиг одоо ингээд шийтчээ гэдэг ийм бодолтой юм уу? Юмд нэг баригдаад байдаггүй. Энэ бас нэг чадвар гэх шүү. Аа, тэгэхээр бол ер нь бол яг одоо юу гэдэг юм. Техникийн талаас чадвартай боловсөн үчин хангалттай байж болох юм чинь. Эн програм хангамжийг хөгжүүлж чадна штэ гэдэг ийм ихтгэл үнэмшил төрж байгаа байхгүй. За яг мэдээж зарим одоо газрууд мөнгөтэй газрууд айгүй олон инженер авчир суулгаж байгаа л чиний над програмыг чинь копи паст хийчих штэ гэж хэлдэг штэ. Ер нь бол яг бизнесмэнүүд голдууд гэж хэлдэг. Өрөнгө оруулах гэж хөрөнгө оруулахгүй гал явангууд чинь. Чиний наадах чинь нэг хоёр нөхөр сууж байгаа л сарын төр хийчих штэ тэг яах юм гэдэг тэгдэг. Гэтэл бас яг тийм юм байдаггүй. IT-ийн үе чинь тэгтгүн чинь өөрөө бас нэг тодорхой хэмжээний ноу-хав байдаг. Тэ? Тэгээд хэрвээ тэгдэг байсан бол одоо юу гэдгийг яг өөрсдөө гэсэн нэг өнцгөө олоод ингээ кастомеруудаа ингээ хүрээд хэрэглээнд хүрээд явж байгаа юм шийдлүүд чинь өксүсэг ингээ тэлээ явчихж байгаа байхгүй. Тийм тэгэхээр тэр хэрэглээг нүсгэд өгцөн байхад дээрэс нь жоохон маркетинг хийгээд тэрлэгчээ татцсан байхад бол өсч болж байгаа шүү дээ. Тэрийг бусдын хийж чадахад монголчууд яг хийж чадахгүй юм би. Чадчих тий. Тэгээд
За ингээд нөгөө боловсруулагч нь байгаа юм байна. Програм нь бол нэг ингээ хэрэглэн дээр гарчих юм хийчих юм бол гарчих юм байна. Нөгөө ганц хоёр зах зээл дээр яг уу ингээд бүр амар өндөр үзүүлэлт биш ч гэсэн ингээд програм хангамжаа зараад ингээ борлуулад явцсан туршлаг ба шүү. Хүн хэрэггүй байсан бол тэр чи юу гэж мөнгөө өгөл төлөвл авах хөвд тий. Тэр бол энэ нь бол яг уу бидний хувьд бол боломж байна. Ямар бүтээгдэхүүн яаж хөгжүүлэх юм бэ гэдг нь бол тухайн хүний өөрийнх нь нөгөө судалгаа эсвэл хүн өөрийнхөө сонирхол тааруулж болно тий. Гэх мэтчлэн ингээд нөгөө бүтээгдэхүүнээ ингээд концепт боловсруулад тестээ хийгээд ингээд явахд бол боломж бол биднэст байна шүү дээ. Энэ том зах зээл дэр. Ер нь ганцхан Америкэн гэж яриад байхгүй л тий. Ер нь дэлхийн өөрөө айгүй их тийм автгай ржийн гэж яриад байгаа. Одоо технологи 900 л гэж яриад байна. Тэгэхээр бол хаач утсан биднэст боломж байна. Аа. Тийм ээ. За яг энийг л одоо сонсогчдод сонсуулах гэж одоо таныг өрсөн юм шиг одоо санагдлаа. Ямар ч гэсэн тий. Аа үндсэн одоо зорилго бол бий чинь гоё яриа болж ийн гэж бодож чинь тэгээд мэдээж одоо таны сая хэлсэн шиг аа мэдээж одоо хүнд хэрэггүй бол юугаа яж одоо мөнгө төлөхөвдөө ер нь бол тий. Тэгээд одоо Сингапуруд ямар ч гэсэн энэ дээр мөнгө төлөө. За Америкт байгаа хүмүүс ч гэсэн яг энэ дээр мөнгө төлөөд яг Монголд байгаа залуучуудыг бас яг инспайр болоо түүжэлж байгаа гэдэг утгаар бол одоо манай багийнхан болвол яг эгүүлэнгийн одоо респекттэй байна гэж ярьдэн шүү дээ. Үгээр бас үлгэр жишээ болж чаддаг гэж одоо би хувьдаа бол залуу хүний хувьд ч тэр ялаа. Тэгээд эргээд харахад бол яг таны хувьд фаундерийн хувьд ер нь цаашдын дараагийн Монгол залуустай яг ямар легаси үлдэмээр байгаа вэ? Одоо жишээ нь ийм ийм зүйлүүд бол би ингээд тусалж бол чаднаа гэдэг ч юм уу тий. Тэр зүйлүүд юу вэ? За магтуулахар ичээд байдаг юм аа гэдэг шиг баярлалаа, маш их баярлалаа. Тийм түгшээлэгч гэж бол би бас өөрийгөө боддгоо. Яг уу ингээд хичээгээд явж байгаа маань бол яг уу ингээд тодорхой хэмжээний юу болоосаа жишээ болоосаа ингээд болдгийн байж тэгээд ингээд нэг харагдчихаасаа ч гэдэг юм уу. Одоо тодорхой хэмжээний сэтэл одоо инспирашн өгөөсэй гэж бол мэдээж хүсэлгүй л яг уу. За нөгөөх нь болохоро одоо миний хувьд болохоро бас яг одоо ингээд легаси үлдэн гэхээсээ илүү миний нөгөө нэг анхны нэг юм зориг байгаад байгаа гэж ярьсан шүү дээ тий. Анх л ингээд явахтаа нэг Монгол одоо инженеруудын бүтээлийг олон улсын зах зээл дээр амжилттай гаргах юмсан гэсэн. Энэ оролдлого маань бол яг яах гэдэг юм бэ гэхээр энэ IT-гийн одоо салбарт үнэлэмж авчрах гэж л оролдоод байгаа юм. Айгүй их цаг зарцуулаад ингээд жоох удаад байна л та. Санснаар бас болж өгөхгүй. А гэтэл Монголд бол аль хэдийн нөгөө надаас бүр ингээд амар таглаг инспирашн өгөөд ингээд амжилттай том явж байгаа энтерпренеруд байж тээ. Тэднээсээ хажууд бол хамаагүй ярихаас хичээд байна л тээ хүнтэй. Аа. Яг зүгээр хэрвээ энд ингээд биднээс гараад амжилттай болчих юм бол эргээд ямар зориг ямар боломжууд үүсч болох вэ гэдгээр эргүүлээд энд нөгөө нэг ярьсан одоо гайгүй хөрөнгө оруулалтаа босгох юм бол буцаад Монгол руугаа л хөрөнгө оруулалт хийгээл одоо тэндээ нөгөө нэг одоо экосистемээ бүрдүүлээл те одоо Монгол инженерүүдээ улам олон болохыг энэ IT-ийн бизнес чинь гоё юм байна гэд нэг хэсэг бүгд хойлч нэг бол эдийн засгч болохгүй шуурдаг шиг инженерүүд л айгүй их болоод ах юм бол биднес одоо илүү боломж үүсэн штэ гэж үзэж байгаа юм. Тэгэхээр эндээс бол эргүүлээд хөрөнгө оруулалтыг бол Монгол руугаа хийх юмсан гэж бодож байгаа. А тэн дээрээс бол би одоохондоо ямар ч боломж байхгүй гэж гэсэн явандаа бол тодорхой хэмжээний төслүүдийг бас нэг ингээ санхүүжүүлдэг болчих юмсан. Яг тэгэхээр хөрөнгө оруулалт татна гэдэг чинь өөрө ямар амар хэцүү юм байдг юм бэ гэдгийг бэрэт болцсон. Хүн уучраас зовлонгийн аягуус ойлгоод байгаа учраас үнэхээр идея байгаад ингээд гарах юмсан гэж байгаа энэ залууч баг нь үйл. Тий. Ингээд баг байх юм бол те эсвэл ямар нэгэн хин нэгэн хүн байх юм бол энийг дэмжих юмсан гэж аягүй их боддог. Тэгэхээр бол бас ингээд нэг сэтгэлийн уухт гэх юм ааш нэг над ингээд бодогдоод явдаг нэг тийм бодол бол тэр ер нь бол хөрөнгө оруулах чадвартай болчих юмсан гэдэг бас хүсэл бол байдаг тий. Тэгжэл буцаад дэмжлэг бол чадна гэж боддог байхгүй. Тийм ээ. За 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 ер нь хоёлынгийн яриа үндсэндээ ингээд өндөрлөх тал руу нь явуулаад тэгээд ярилцсан суугаад бол манай ганц зөрг захирал маань бол их даруйхан хаамбал хүн шиг санагдлаа.
Тийм ээ. Тэгээд миний одоо яриагүй ч гэдэм үү ер нь хүмүүст дахиж одоо хэлмээр дамжуулмаар байгаа үг байвал бас танд үлдээ. За. Ер нь яг зүгээр нэг банк хэлчмээр санагддаг нэг л үг байдаг юм л та. Үг ч баг хөө нэг юм бодол байдаг юм. Ер нь ингээд дэмжээд хоорондоо нэгдэд явчих юмсан гэдэг л юм л одоо юм бодогдоод идэгин. Дор бүрнээ тус бүртээ юм хийжсэнээс тодорхой хэмжээний нэг зорилгын дор нэгдээд ч юм уу. А тэрийг ингээд дэмжээд одоо энэ Монголд байгаа өрөнгөрүүлэгч нар ч юм уу. Бараг ер нь зарим улсууд ч нэг бодлохоор улсынхаа дэмжлэгтэйгээ гарч ирээд тийм шүү дээ. Тэгэхээр тийм одоо нэг юм рискийг одоо хөрөнгө оруулагч талаасаа нэг тодорхой хэмжээний эрсдлийг үүрээд а нөгөө талдаа одоо яг энэ нөгөө прожектэд гар бие оролцох усууд нь одоо югдгийн ачаал даагаад гэх юм уу ингээд нэгдээд ингээд гараад явбал болмоор л юм байна даа л гэж л бодоод байдаг. Тийм тэрийг л бас хэлмээр байна тийм. Хамтрахын тулд нөгөө гол нөө мэдээллүүд нь айгүй сайн байх одоо мэдээллийн урсгал нь айгүй сайн байх хэрэгтэй юм болов уу гэж бас бодчихгүй. Тэхийн тулд яг зөв мэдлэгийг түгээхийн тулд одоо би энэ төслийг бас ингэ хийгээд явдгийн тэр санаа нь бол. Тэгэд манай тэр юу яадаг шүү бас зочин санал болгодог. Орж байгаа хүн дараагийн зочин энэ үнтэй бас ярилцаад үзвэл бас зүгээр өдөө шүү гэж. Тэр танд санал болгосон юм байгаад болов. Монголоос уу тий. Тэ хаанаас бийж болов. Одоо хоёлаа ямар ч онлайнаар хийж болж байгаа юм чинь дараагийнхсан онлайнаар хийж болгол юм шиг байна. Аа. Яг надад асуулт ирсэн. Ба тэгэж санал болгох гэж мэдээг байсан болохоор бас шууд толгондчлаа л да. Яг үнэнээ хэлэхэд одоо би ч Монголоос гараад бас нэлээд олон жил болчлоо. Эргээд яг хөө мэдээж итгийнхаа салбар руу мэдээлэл энэ авах юмсан гэж оролддог ч гэсэн. Яг бас одоо юу гэдэг юм үнэхээр бас тодорхой хэмжээнд юу бол үсчихжээ. Гэп бол үсчихжээ. Тэ. Миний санал болгох усуд бол угаасаа тэгээд бас зарим нэг нь орцсон байх шүү гэдэг. За тэгвэл яриагаа ямар ч зөндөрлөө. Та хэрвээ одоо бодоод олчих юм бол хоёлоо чатаар бас ингээд тарилцаад бас энэ хүн бас зүгээр шүүгээд санал болгож болно шүү дээ тийм ээ. Тэгээд ямар ч гэсэн тэгээд энэ өвөл ч юм уу эсвэл дараа жил ч юм уу хизээ нэг цаг би бас Америкийн нэг цус төл тайбл одоо танахаар дайраад гарнаа одоо тэр цаг виз гарах нь яах нь тийм. Энд дээр бол бас яг хөө зүгээр яг хөө хэрэгтэй гэж үзэх юм бол бас юу яаж болно. Аа. Урилгач гэх үү одоо зүгээр маярч танилцсан уу гэдэг ч юм уу тийм. Аа за тэрийг хэлж жичэрий да тэгвэл тийм. Аа. За нэрээ ингээд бодсон чинь нэг хүн болно байх байна л да. Нөгөө Гринсофтын амар гэж залууг шүү дээ. Аха. Тэр айгуу чимээг байгаад тийм байна. Тэр нь айгуу чимээг, өөр чимээг. Тэрнтэй нэг ярилцаад үзвэл нөхөр бас юу ярих юм бол. Гэвч л одоо тэр үнэ. Бас олон жил явж байна л да. Холбоо төгтөж үзнэ. Тийм, Гринсофтын амраа гэцлэх. Аха. За, за хоёлын яриагаа ингээд өндөрлөе да. Тэгээ сайхан гоё ярилцлага боллоо. Тэгээд үзэгчд бас сонсогчдоо тэгээ энэ үрт сонссон та бүхэнд баярлалаа. Тэгээ Tech Butter подкастын дугаар нэг өндөрлөж байна. Дараагийн дугаар уулзлаа баяртай.